Cine te riște sunt mărân huri n-ai dume. Танхин сумын харьяат Монгол улсын гавьяч үжигчин үндэсний бүхийн улсын манлай засвар улсын бүх цоллооч Баасан хүүгийн Батболд Тэ энэ гурван наадам нэгэн суута наадам билээ. Эрхлэг Монголын жавхаг ивчил чаддаг наадам билээ. Эртээ хүчтэн барьдаж, эрдэнэ төлгүүд нь уралдаж, эрхийн мэрэгэн харваачтан цэц мэрэгнээ сорддог ийм сайхан наадам билээ. Зэ ирээн асрын үүдний зүг төмний нүчил тхүүе эрхлэг суута бөхчүүд байна. Төтхөн зуур бэлдэн зодогдож, уулын өргөчгийг дэвэн гарч ууртай юм шиг тавн догсож, давсж байгаа Хиндүүлж байдаг, татгаж яваад, ташаалдаж байдаг, зөрөөд ирснийг нь тонгорчл байдаг, тосж яваад, дэгэ хутгажл байдаг, сэлж чадаа суулж байдаг, сэрмүүн зулгаж сэнжлээ, цэрэн дунгуй эргүүлчж байх шиг сугдаж яваад, тонгорчж байх шиг, суулж хөөгөөд, хайчж байх шиг, өрж байгаад гүүж ороод, өргөж дорн дарж байх шиг, өмсөж татаад, өргөж байх шиг, өрсөж гэдэргээ номлчж байх шиг, ахин дахин хайж давсаар, ардын наадмын төрөөг авч, алдар золтой авраг болдог үлээ. Зэ эрхийдэн эрчтэй эгмэндэн хүчтэй ээтэн гэрэн номтой эрчит цагаан сумтай эрмгийн шин зөрхтэй эрхлэг Монголын харваачт нь эх орны хаан Сүрэг Бадруулан их наадмын хаан Багтал болж араатан дайсныг сөрж амгалан тайвныг хамгаалагч алдар цуутай баатар уучиг авхаачт мэрэгэн сурчингууд эрэн бочин эрийн бочин шалгаж энгийн олныг бахарах уулж барс цохор номаа гэж баярын уухай сураан харуухад Хүн цангойд хүн цалихнаас хүчтэй агшин бүчийн дотор агаар зүсэн ишгэрч хаш цагаан сум нь холын тэртээ соронд тос хүчээн аваад тун дүргэн дүүлэхэд алтан наранд ядбалзаад алсад бол тарагднаа. Дэгжин болон гойсон дэлд наасан өдн харцар шонхортой зүүрлэн мэр дүүлэн эсгэр нэсэж хорд хүч нэмдэг очсон сум нь хоосонгүй өрсөн сураа нураан оноо бүрийг хөвжилдэж онолтын ухаа хангиндаг билээ. Зэ Сэрүүн орны хаан үлрэл чирэг болон дассан сөрөг ижил дундаасаа шигшмэл урдан өлгүүд нь ган халуундч ядрахгүй газрын бэрхийг туулаа сайхан хоёр жихээр энэ чимээ өхнийг сонсоо садлаа дурн нүддээрээ мартаа өхнийг ажиглаад хашгиран дуухтын туурайнаар хамаг хүчээ нэмээ садхан амрын нүхээр амьсгалан гаргаж дэвсээр салхин хүрднээ сурдан ахин дахин урдсаар ур газар гэж ярьдаггүй өө газар гэж цөхрөлгүй махшгүй чаддын хаан гэрээр морьтыг цомуудангүй үтсээр задгаа чулуу үсэргэн замын тоос бутаргаж жолоо сунгун уралдагч жавхлан турдан хөлгүүд минь билээ. Зэ эрхийн хүчтэй нэг нь энэ барилдаан шалгарч эрхийн мэрэгэн харваачт нь сурын цуваан төрүүлж эрдэн төлгийн дотроос эрэнгийн урдан тодорч эрийн гурван наадамдаа ингэж яваасан бүгдээрээ Гадар гавья толоон дуудуулж газар нутгаараа нэрлүүлж бэлэг шан хүртэж бүхийн олондоо хайрлагддаг үндэсний их сайхан багтаа баяр наадам минь бидээ. За ийм хүү Их Монгол улсаан байгуулагдсны 815 жил тулгар төрийн 2230 жилийн ардын хувьсгалын түүхэд 100 жилийн энэ сайхан баяр наадмын босгон дээр Монголоо ярьсан Монгол нэвтрүүлгийн хамт олон байна та бүхэндээ энэ удаагийн хаан Монгол наадам нэг хэмээх зэнгүүний тухай та бүхэндээ тойлуулахад бэлэн болсон байна.
За энэ нэвтрүүлгийн хөтлөгчөөр Америкийн нэгдсэн улсаас Эрдэнэ Жаргал, Англи улсын Лондон хотоос манай Ням Дэлгэр нар маань одоо хөтлөгчөө болоход бэлэн болжээ. За баярлалаа. Бат толгочтой. Үнэхээр сайхан. Өнөөдөр бид нар хэдийгээр дэлхийн нийтэд дарсан цар тахлын улмаас бидэнд хүндрэл бэрхшээл тулгарч олон зуун жил тасралтгүй тэмдэглэж ирсэн Монгол наадмаа одоо хойшлогдсон байгаа. Хэдий тийм амаргүй нөхцөл байдал үүссэн ч гэсэн монголчууд бид сэтгэл одоо тайван одоо энэ хүндрэл бэрхшээлийг хідүүлээ. Ирэг сайхнаар хамтдаа ингээд туулж гарах юм аа. Тэгээ энэ үднээсээ ч Монголоо ярьсан Монгол өнөөдөр Монгол наадам цуврал ярилцлагыг хоёр удаа хийх гэж байна. Эхний ярилцлага маань ингээд эхэлж байна. За та бүхэн минь тавтай сайхан зовшиж байна уу? Монголд байгаа хүмүүс ихэнх нь хөдөө орон нутагт явсан сайхан амар сайх багшаа байна. Гэсэн хэдий ч өмнөө Монгол наадмынхаа тухай сайхан яриаг одоо энэ хөө сайхан зочдтойгоо хамт өрнүүлцгээе. За та бүхэн минь сайхан зовшиж байна уу? За зочд маань сайхан зүйл. За зам байсан уу? За энэ сайхан өдөр өв соёлоо эрхэмлэндээ эдэлж Монгол наадмынхаа тухай ярилцах гэж байгаа та бүхэндээ бүгдэнд нь энэ өдрийн амар мэндийг дэвшүүлье. Энэ дэлхийд дархан суус нийт монголчууд одоо энэ хүү агуу төгтөө Монголын маань одоо бас нэгэн сайхан баярын өмнөх нь одоо уулзч байгаа та баяртай байна. Тэгээд ярилцлага хийх гэж байгаа та бүхэн баярлаж талархаж байгаа илэрхийлж байна. Тэгээд амжилт төсөө. Гэлээ. За тэгэхээр өнөөдөр Монголоо ярьсан Монгол ярилцлагынхаа 53 дахь дугаарыг эхлүүлж байна. Монгол наадам 1 энэ цуврал ярилцлагын эхний дугаартаа бол Монгол бүхийн тухай, сур харвааны тухай ярилцах юм аа. Тэгээд ярилцлага эхлэхээс өмнө одоо манай үзэгч сонсогчдод маань зориулаад айдууны мэдлэгээ өргөнө хэмээн Монгол улсын гавьяа чүжигчин үндэсний бүхийн манлай засвар Батуул таныг урьж байна. За нийт нэвтрүүлгээ хүчиж суугаа эрхэм одоо монголчууд дэлхийгээр дархан суусан элэг нэгт та бүхэндээ зориулаад баярын мэдлэгээ өргөн дэвшүүлж эгэцэн Чингис хааныхаа үеэс идэв хүртэл дуулагдж ирсэн төрт ёсны эртний сайхан хэмээх одоо бүтээн дугаар мэдлэгээ дэвшүүлье. Марын хуурийн аялгаоны Yeah.
Тэгэхээр үнэхээр сайхан бэлэгд тэмрэлтэй ийм сайхан аялгау дууг манай үзэг сонсогчд маань зориулж хүргэсэн Батуул тогштой баярлаа. За тэгэхээр хэдүүлээ өнөөдрийнхөө ярилцлагын асуултыг эхлэе. Бид нар Монгол наадмын тухай ярилцсан маань хийж байгаа учраас Монгол наадам гэдэг маань бид нар хизээнээс тэмдэглэж ирсэн юм бэ? Энэ наадмыг одоо тэмдэглэх болсон учир шалтгаан нь ямар учир шалтгааны улмаас бид нар тэмдэглэсээр ирсэн гэдэг талаар асуултаа эхлэе гэж бодож байна. За тэгэхээр эхний асуултанд буян дэлгэр багшигаа хариулах уу гэж ярьж байна. Тэгээ манай гурван асуултыг гурлаад одоо тий хариул явчих болно. Аа тийм ээ одоо манай Монгол наадам гэдэг бол одоо манай Монгол үндэстний одоо соёлын одоо хамгийн одоо үнэтэй үе нэг л дээ. За тэгэхээр ер нь бол түүхэн судалгааны хувьд бол ер нь овг аймгийн байгууллагын үеэс эхлээд одоо монголчуудын өвөг дээдсэл бол наадам хийж байсан ийм зүгтээ. Тэгэхээр энэ одоо бид нэр монголчуудын баатарлаг туйлс аа мөн одоо баатарлаг үлгэрүүдийг бид нар мэддэг дээ хар багасаа сонсож өссөн. За ингээд үлгэр туйлс дээр бол одоо наадмын хамгийн анхны одоо хэлбэрүүд бол тэмдэглэгдсэн байдаг.
тэгэхээр энэ үед бол яах юм бэ? Нөгөө авгийн байгууллагын үед бол нэг авг бол дотроон гэрэлж болдоггүй, бусад авгтай гэрэлэх юм ёс заншил байжээ. Тэгэхээр энэ бусад авгаас эхнэр авах одоо гүнж болох энэ үйл ажиллагаа бол энэ монголчуудын наадмын гарал үүсэлтийн салшгүй холбоотой юм аа. За ингээд нөгөө харь авг руу очиод сайн ирчүүд өөрийнхөө хүч тэнхээ арга мэх одоо цэцэн мэрэгнэн сорих гэж очиж байгаа шүү дээ. За ингэж очиод одоо хэрвээ нэг охиныг гуйгаад одоо олон ирчүүд өөр авгийн ирчүүд очичихсан бол хоорондоо тэмцэлтэн. А хэрвээ ганц хүн яваад очих юм бол тухайн авгийн одоо ирчүүдтэй морион уралдуулж бөхөө барилдаж сураан харуулж ингэж тэмцэлдээд энэ гурав наадамд хинэн одоо олон ялалт авч чадсан нь одоо төрүүлж нөгөө бэр болох эрхийн авж байгаа юм хэрэг байхгүй. Тэгэхээр ерөөсөө энэ монголчуудын наадам гэдэг бол бүр ерөөсөө энэ овгийн байгууллагын үеэс эхлээд монголчуудын дотор олон мянган жил үргэлжилж байгаа юм соёлын том үзэгдэл гэж ойлгож байна. За ингээд энэ соёлын үзэгдэл маань цаашаа ингээд хөгжөөд ирэхдээ зэрэг монгол нутаг чинь төрт улс гэж байгуулагдаад нөгөө олон овг аймагуд чинь нэгдээд нэгдсэн нэг зохион байгуулалтанд ороод ирэхдээ зэрэг нөгөө улс орноо батлан хамгаалах нөгөө өөрийнхөө хэл хязгаарыг өөрөктөх юм уу тийм ээ ийм үйл эрхт бол нөгөө батлан хамгаалах зорилгоор энэ 93 наадмыг ашиглаж байсан. Тухайлх юм бол одоо хүннү улсын үед ихэд бол одоо өрн дулаан цаг болоод ирэхдээ зэрэг 5 7 9 саруудад 3 чиг удаа ингээд цэргийнхэн одоо ир хүчийг бадрааж аж одоо ингэж бэлтгэл сургуульт хийж наадаж байсан гэдэг ийм тэмдэглэлүүд явж байдаг. За ингээд энэ цэргийн хэлбэрийн хажуугаар бол бас энэ 93 наадам бол одоо нөгөө монголчуудын тахилга шүтлэг энэ шашинтай холбоотой болж бас сөгжиж ирсэн. За ингээд ирэхээр нөгөө амьдран байгаа нутаг усны хаан уул овоог тахих тайх одоо ийм зорилгоор авоны наадам гэж хэлсэн тийм ээ. Тэгэхээр энэ авоны наадам хийгээд ирэхдээ зэрэг нөгөө энэ бидний ярьж байгаа наадмуудын хэлбэр болгон дотроон утга агуулга нь хайрцангуй өөр болоод яваад байна. За өмнө нь бол бид нөгөө одоо ураг овг барилдах тухай ийм ёс байсан бодлол нь нэг хэсэг нь батлан хамгаалахын шинжтэй болоод цэргийн шинжтэй болоод ирдэг. Нөгөө хэсэг нь болохтой зэрэг бүр ерөөсөө шашин шүтлэгийн илэрхийл болоод тэнд одоо уралдаж байгаа морь, тэнд харуулж байгаа харваач, тэнд барилдаж байгаа бүх гэдэг чинь зүгээр нэг өөрийнхөө ир биеийнхээ хүч чадлыг үзүүлээд байгаагаасаа илүү одоо нутаг усны ха эзэн сахи усныг өөрийнхөө бие чингээгээд хэрийгэн олон түмэнд одоо илэрхийлэн харуулж байгаа ийм утгатай болоод ингээд хөгжиж ирсэн гэж. За ингээд одоо 13 дугаар зууны үеэрэд ирэхтэй зэрэг чинь одоо Монгол наадам болоод бүр төрийн одоо ёсдол хүндэтгэлийн одоо зан үйл болж ингээд ховьсож хөгжижээ. Тэгэхээр энийг ёсон дан болоод одоо бидний энэ өнөө хүртэл тэмдэглэж байгаа энэ төрт ёсны сэнгэл болго тэмдэглэж байгаа энэ үндэсний их баяр наадам гэдэг бол энэ монголчуудын соёлын одоо хамгийн дээд цогцлбор болсон одоо ийм үзэгдэл байх нь байна л да. А тийм болохоор л одоо бид нэр жишээ сүүлийн одоо 100 жилийн түүхийг харахад бол баг бид нэр жил өнжилгүйгээр төрийн наадмаа ингээд тэмдэглэж байгаа юм тийм ээ ямар нэг юм жиг. Тэгэхээр энэ бол нэг ёсондоо цаанаа зүгээр нэг одоо энэ үндэсний уламжлал ихээсээ гадна бас энэ Монгол төр байгаа учраас гэдэг ийм утга агуулга цаана шингээстэй байдаг юм аа гэдэг ийм л ачаал бүгдэлтэй л одоо сайхан соёл байгаа юм да. За манай оролцогчид маань нэмээд сайхан. Тэгээ багшийн юун дээр яг хөө би зүгээр багш бол ер нь бас ер нь ярьчлаа Монгол наадмын тэмдэглэж ирсэн юг одоо товчоноос. Тэгэхээр би зүгээр яг 100 жилийн өмнө эдүгээс одоо яг өнөөдрөөс одооноос ингээд 100 жилийн өмнө 1921 онд ямар наадам болж исэн бэ гэдгийг зүгээр уншиж мэдсэнээ нэг товчхан хэлье гэж бодож байна. Тэр нь тийм болохоор 1921 он 100 жилийн өмнө 2 сард одоо энэ цагаантны зэргүүд, гамын зэргүүдийг хөөж гаргаж дарж одоо тэгээд богд хааныг бас буцаа цаанд сентитэн суулгаж тэгээ 3 сарын 18-нд манайхны ярьдаг нэг солдат толгой гэж зэрэг толгой дээр одоо бас баяр наадам гэж тэнд нь Сэлэнг аймгийн Сэлэнг өвөрэн сумын харьяат Данига хэмээх дамдын төрүүлж ирсэн байдаг. За тэгээд 21 оны 7 сард
мөн хиактыг чөлөөлж одоо цагааны цэргүүд мөн амин цэргүүдийг одоо буцагтж цохиж Сүхбаатар толгойлсон ардын журамт зэрэг яснаар одоо энэ ардын хувьсгал ялж тэгээд баяр наадам хийхэд одоо Хинтэй аймаг Сэсэн хаан аймгийн босоо самдан авраг одоо төрүүлсэн ийм бас яг 100 жилийн өмнө бол тэрнээс хойш дэгүй одоо 100 жил болжээ гэж нэг ийм уншсан мэдээлэлээ. Яа 100 жилийн өмнө 100 жилийн өмнө одоо ардын хувьсгалын анхны наадамд Сүхбаатар жанжин байн сурын арван төрүүлж байжээ. Оо за. Анхны наадам 1 2 дугаар жилийн наадамд одоо Сүхбаатар жанжин байн харуулж төрүүлж гисэн. 20 суманд 19 онд төрүүлсэ гэж тэмдэглэсэн байх юм аа. Тэгээд цэргийн одоо их гарамгаа жанжин тийм хүн байсан. Сонирхолтой мэдээлэл байна тийм ээ. Юу а за одоо тэгвэл Монгол бүхий ерөн барилдааны үүсэл гарлын талаар цөмөрөө жоохон ярилцъя. Одоо яг үнийг хэлэхэд залуу үеийнхэн бид нар бол бид нар одоо биднээс доошго үеийнхэн маш одоо мэдээлэл багтай одоо энэ уламжлал ясаасаа жоохон холтчихсан байгаа. Тэгээд энэ талаар ерөнхийдөө Монгол бүхий үүсэл гарлын талаар сонсогч олон мэдээлэл хүргэвэл. За Монгол бүхийн үүсэл гарлын талаар би нэг сайхан үзүүлэн бэлтдсэн юм байгаа. Одоо миний нөгөө техник хэрэгсэл аваа ажиллаад ирсэн. Би нэг 20 минутын дараа эргэж ороод сайхан юм үзүүлж байгаа дээрх үү. Тэр хүртэл та хэд сайхан хуучаа хуурж байвал болж байна уу? Аа за. За. Энэ багцтай юм болж байгаа. Юу вэ гэхээр үзэгч сонсогчтой хэлэхэд манайх нөгөө гадна амьдардаг, гадаадад амьдардаг монголчууд бас үздэг. Монголд нөгөө тог татарсан. Тэгэхээр би тэд чинь нөгөө цагтаа эхэлж чаддгүй хүлээгээд одоо болтол тог ирээгүйсэн чинь сая л ирж байгаа юм шиг байна. Тэгэхээр нөгөө үзүүлэх харуулах юм аа эргүүлээд багш маань гоён дэлгэр багш маань харуулах юм байна л да. За тэгэхээр барилдааны талаар хин Батуулт багш ганц нэг түүх ярих уу? За Монгол бүх гэдэг бол ер нь одоо хүн үүснээс одоо эхэлж ийн тэмцэл хоорондын бас одоо юунаас эн барилдаан гэдэг тэнцэх гэдэг одоо аль чадалтай бэртэй ахгүйчтэй одоо хүмүүсийн хооронд нь тулдуулж нэг овг аймагуд тэрнээс эхэлж одоо баг үүссэн гэж хэлж болно. Тэгээд ер нь Дундгуй аймгийн одоо Дил хадны зураг гэл байдаг. Тэр нь 7-10 мянган жилийн өмнө бол бүх байсан байна гэд энэ дэр одоо барилдж байгаа хүмүүсийн одоо дүрс зураг. За тэгэл одоо гүн нэгэн үед бас одоо нэгэн барилдаан наадам болж тэн дээр бас барилдаж байсан гэдэг. За тэгээд ер нь одоо бас энэ 13 дугаар зуунд мөн одоо манай өвгдөөс дайм байлдаа нүүдэлч ардам байна одоо дайм байлдаан аливаа зүйлд ингээд явж ирээд баяр ослоо ихтэй хоорондоо одоо тэр овг аймагуудынхаа барьтаа чадалтай тийм хүмүүсээс одоо хооронд нь ярь чадлын одоо гаргуулж шалгаж одоо тэмцэлдүүж зэвсгүүгээр толдуулж энэ нь одоо бүхний бас үүсэл нэлийн одоо цаашаа хөгжингүүн гэж болж ирсэн. За тэгэхээр энэ Монгол хүн барилдаан бол үүсч ирэхтэй энэ бухноолдаан гэдэг одоо баруун ойрдуудын барилдаг. За өр монголчуудын бас барилдаан байна. За мөн одоо бүрээд бүх гэдэг одоо нэлийн бас олон төрлөөр ингэж хөгжиж ирсний нэг нь одоо үндэсний бүхний барилдаан гэж. Батга. За тэгэхээр манай боён дэлгэр агш, буяа агш мэ цааш ярих. За. Бүхэн юм дээр аа тэгээд 1700 үеэс эхлээд одоо энэ нөгөө ганшиг наадмууд гээд за тэгээд ардын хувьсгалаас хойш бас үндэсний бүх маань нэлээд бас дүрмжиж бас нэлээд цол юмд нөөрсөд орж ингэж идэг ингээд үрсэн байдаг. Тэгээд ер нь бөхөө дагаад болоод нөгөө засуул гэж гарч ирж байгаа. Засуул гэдэг нь одоо тэр бүх анх эхлээд одоо тэр баатарууд хорндоо дулдаж барилдахад нөгөө ховцос хэрэглэл, хуйг дуулга, бодох сэлэм одоо тэр ном сумын барьдаг. Тэр хүн л одоо энэ малгай барьдаг, зааж зөвлөдөг, засуул нь энэ одоо эхлэл тийм хүмүүс. Тэгээ зааж томхоглож одоо зарлаж томхоглодог ийм аймгийн ийм бяц инхэтэ ийм одоо дулдаан гавь явагдсан одоо амбан шар атлан тэмээг одоо өргөдөгч гэдэг юм уу. Тэр юу гэдэг нь зарлж томхөглсөн хүмүүс нь дагалдаа засуул одоо болж ингэж өгчөж өгдөй хүрсэн гэж.
За багшаа ингээд яваа. За хатаа сонсогдож байгаа мэн. Одоо юуга нэгэрэ презентацийн ээ? Оо нэгдэггүй юу? А юуга тий презентацийн ээ тавиараа. За. Жохон томруулж томруулаад. За. За тэгэхээр ер нь бол Монгол нутаг дээр бүх юм барилдаан ер нь хэдийн үеэс эхлээд байв гэдгийг бол одоо хадны зургийн дээрээс үздэг юм л та тийм ээ. Тэгэхээр ер нь Монголын нутаг дээр одоо эртний хүмүүсийн соёлын гол өвийн одоо нэг нь бол хадны зург байна. За одоо бидний энэ харж байгаа зург бол одоогоос нэг 4000 орчим жилийн өмнө амьдарч ирсэн хүмүүсийн дурсгал одоо хөрөл зевсгийн үе гэж одоо бид ярьдаг. За тэгэхээр энэ бол одоогийн Дундгой аймгийн үндсэн эцэмээ нутагдах Дээл уулын хадны зург байна. За тэгэхээр Дээл уулын хадны зургийг одоо бид нэр яг энэ зүүн доод хэсэгт харж байна. За тэрийг энэ хар цагаан дээрээ тодруулаад харуулсан байж байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ чинь бол хоёр гараан цаан барилцаад хөлөөн одоо сайхан тулаа толгоогоороо одоо мөргөлдсөн байгаа юм хоёр хүнийг дүрсэлсэн байгаа. За тэгэхээр энэ дүрсэлийг бол одоо орчин үед судлаач за энэ бол одоо бүх юм ярилдаа юм аа гэж одоо ингэж тайлбарлаж байна. Тэгэхээр эндээс ингээд үзэхээр бол одоо бидний хадны сэлмэл зургийн дээр ингээд бүхийг дүрсэлчихсэн одоо ийм дүрс хэлбэр ингээд 4000 жил одоо хадгалагдж байна гэдэг бол энэ үед Монгол нутаг дээр эртний хүмүүс барилдж байсан юм байна. За ингээд барилдахдаа бүр одоо хадны зургийн дээр ингээд сийж үлдээх болтлоо соёлын томоохон бие даасан өв болж хөгдсөн байх нэ гэдгийг бол энэ чинээс ингээд харж болж байгаа. За мөн одоо яг энэ үедээ цаг үеийн хувьд бол одоо яг нэгэн цаг үед одоо төгөөдөг Баян Өлгий аймгийн одоо энэ шивэ тайхны одоо зураг болж байгаа. За тэгэхээр энэ одоо хар сала, цагаан сала гэдэг одоо хоёр том голын хөндөд одоо маш сайхан олон зурагтай. За энэ зургнууд дотроос одоо тухайлбал энэ тойрог дотор хоёр ир хүн хоорондоо ингээ зевсэггүйгээр тэмцэлдэж байгаа юм дүрстэл байгаа. За энэ дүрслийг бол архиологи очод одоо тайлбарлахдаа гашгүй юм одоо Японы Сома өгтө бас их төстэй юм байна гэж ингэ тайлбарсан байдаг. За тэгээд эндээс бол одоо хамгийн гол ачаал бүгдс нь юу юм хтэй зэрэг нөгөө яагаад бид нар бүх юм барилдаа гэж хэлж байгаа юм гэхээр энд бол зевсэггүйгээр тэмцэлж байгаа. За хэрвээ зевсэгтэйгээр тололдож байгаа хүмүүсийг бол надны зураг дээр тодорхой зевсгийн бариулаад дүрсэлдэг. Тэгэхээр энийг зарим судлаачид бол жишээ нь боксинг одоо дүрслэж магадгүй гэж үздэг. Гэтэл яг монголчуудын нэг эртний соёлын уламжлалыг наваад үзэх юм бол боксинг спорт бол монголчуудын дотор хөгж өгөө. Харин бүхийн соёл бол эртнээс өгдсөн байсноос тодорхой байж байгаа гэдэг. За мөн ингээд одоо хар цагаан салагийн хатны зургуудад яг энтэй төстэй маш олон зургууд бий. Дандаа хоёр ирчүүд одоо хоорондоо урдуртасаа гараан талагач юм уу одоо яг барилдаж эхлэх гэж байгаа юм дүрслэлийг харуулсан. За тэгэхээр энэ хамгийн их гол онцлог зүйл нь бол дандаа ир хүн гэдгийг нь харуулж одоо ирийн одоо бэлэг тэмдгийг нь их тодоор зурсан. Заримдаа бол хүн хараад ягаад одоо энэ хоёр ирэхтэй хүн ингээд бэлгээрээ нийлцсэн байж гэдэг юм гэдэг юм гэдэг. Тэгэхээр энэ чинь бол нөгөө дүрслэлийн арга хэлбэр гэж байж байгаа юм. Тэгэхээр нөгөө хатан дээр чулуугаар сийж исэн шүү дээ. Энэ чинь төмөрч гарч ирээгүй байсан уу яахгүй. Тийм болохтой зэрэг нөгөө дүрслэлийн хувьд бол одоо одооны уран зурагчтай бол зөөлгүүлэх арга байхгүй тийм ээ. Ийм байж байгаа. За мөн одоо тэгвэл амдаа Монгол орны баруун талаас ч юм уу ингэж яваад ирсэн юм уу бас үгүй. Одоо өмнө Гуу аймгийн одоо Хамбогцом энэ нутаг Жавхлан тайрхны хадны зургийн дээр ингээд админ энтэйг амбайцэлдэж яваад тэмцэлж байгаа бөхчүүдийг харуулсан байж байгаа. Аа бүр энэ чинь хоёр дахь нь олоолаа байгаа энэ зургийн дээр бол одоо бүр эрэхтэй гэдгийг харуулад өсөн богинох юм. Эмхтэйчүүд энэ бол ямар ч цалаа гэцэгтэй энэ төр ингээд үрчлээд хүйсийн ялгачихсан ингээд хүмүүс үзэж байгаа харж байгаа болтоогоор ингээд дүрсэлсэн одоо ийм сайхан зургууд байж байгаа. За мөн одоо эдгээртэй холбоотой бусад газраас олцсон маш олон зургууд бийлдэ. Зэр бүх юм байдлаатай төстэй болов уу юм яа. Гэхдээ тэр ингээд маш тайван байдлаар тавчлаад ингээд харах юм бол ингээд дэвж явж байгаа байдлаа бөхчүүдийн дүрсэлүүд одоо маш их илбэг болж байгаа. За тэгээ зарим зургийн дээр нь бол бүр одоо бусад хүмүүсээс илүү томоор ингээд одоо энэ бас дээл уулын зураг дээл уулын дээр зургийн дээр бол хоёр ирийг бол бусдаасаа илүү томоор харуулсан гэдэг бол бэр чадал хөтлөнгөө ихтэй гэдгийг одоо харуулах гэж ингээд хэлж байна. За тэгээд ашлаад ингээд нөх хөдөлгөөний үеэс чинь одоо нэг эртний төрт улсууд бий болоод ирэхтэй зэрэг нэг хүннүгийн үеийн одоо сайхан дурсгалууд байж байгаа юм. Тэгэхээр энэ бол одоогийн нэг ордос нутгаас олцсон. Яг
Ордсон нутаг гэдэг маань бол хятадын нутаг дээр оршин амьдарч ирсэн эсний суурин иргэн шилдэг хүмүүс. За хойноосоо одоо Монгол нутгаар амьдарч ирсэн юм нүүдлийн иргэн шилдэг хүмүүс. За ингээд Дундад Азийн одоо соёл иргэн шил ийм гурван соёл иргэн шилийн зааг дээр байдаг нутаг учраас эндээс бол одоо эсний их сайхан сайхан дурсамжууд олддог. За ингээд энэ одоо булшны алдвараас бол энэ хоёр шишгийг юм хөрлөөр цутгаж хийсэн бүсний арал олдсон байна. За энэ бүсний арлууд бол одоо ихтэй яг Монгол хадгалагдаж үлдээгүй л дээ. Энэ ихний энэ дээд өрсөлдөл нь бол одоо Берлиний Угсаатны зүүн музейд хадгалагдаж байна. А хоёр дахь өрсөлдөл нь бол одоо Английн Виктория энд Айлбурт гэдэг музейд хадгалагдаж байна. Эднэрийн гол үндсэн өрсөлдөл нь яг гэж хэлэх юм. Ерөөсөө морьдо модноос үлч хаад урт шалбуур өмдтэй дээгүүрээ юм ширэн зодогтой. А ингээд одоо богино төрөйтэй гутал зөмсөд ингээ хаорондоо байдлаж байгаа юм дүрсэл байгаа. А энийг одоо бид нэр Монгол нутгаас үзье гэх юм бол нилээ дуур айлгаж хийсэн байх талтай ийм дүрслэл бол одоо нөгөө Сонжин болтгийн одоо хөрлийн үе музей гэж байдаг. А тэр музейд бол хадгалалттай байж байгаа. Яг уур хийчийн хувьд бол нийт дээд хоёр өсний арлыг бол хэдий гүйцэхгүй боловч ерөнхий дүрслэлийн хувьд бол одоо ийм ижилхэн байж байгаа юм. Тэгэхээр ерөөсөө эндээс бидний одоо хэлчихэж байгаа үндсэн санаа бол одоо бүхийн барилдаан гэдэг бол Монгол нутаг дээр нэг 4000 жил ямар ч зүйл байсан хөгжиж байгаа юм байна гэж. Тэгэхээр энэ маань 4000 жил хөгжин гэдэг чинь нөгөө төрөө бидний ярьсан 93 наадмын төвхтэйг ингээд уйл датаа явж байгааг ингээд харахтай зэрэг наадам төвхтүүд бол барилдаад магадгүй 4000 жил барилдаж байгаа юм байна гэдэг ийм санааг л одоо бид нарт өгч байгаагаар их үн цэнтэй дурсгалууд байна да. Оо за. Та сайхан. Нарийн нандин гоё зүйлсийг гаргаж ирж байна шүү та. За тэгэхээр бид нар ийм сайхан бүхний хувьд бол ийм гоё уламжлалтай түүхтэй юм байна. Тэгээд би бас энд нөгөө сур харваач манай Монгол улсын даян мэргэн яндан маань орж ирсэн байгаа учраас яндангоос бас яг сур харвааны талаар монголчуудын бас хизэнээс хэл сур харуулж ирсэн юм болоо гэдэг дээр дурсан үс харлын талаар дурднаа гэж хүсэж байна. Сур харваа гэдэг бол одоо мэтэж нөгөө чулуун зэвсгийн үе хөрөл зэвсгийн үе гэдэг тэгэл түүний араас одоо залгаж орж ирсэн. Би бол одоо ийм гээд нарийн сайн одоо бүйнлгэр өгш шиг юм бол таа сайн хийгээгүй. Тэгээд өөрийнхөө мэддэг болоод өөрийнхөө хэмжээнд судалсан зүйлсийг л аа хүн ярьж байгаа хүмүүстэй үргэв. За, ер нь бол одоо ном сумыг бол нэлээ эртнэ шл одоо мэдээж үүсгэж таараа. А мэдээж бүр одоо тэр хүрл зэвсэг. А тэгээд түүнээс хойш одоо ном сум бол үүсэл анхан бол одоо анг өрөөний одоо бол одоо хэрэглэл байсан бол зүйлтэй Төрөөг аймгуудын ч юм уу юм хоорондын өрсөлдөөнд бие хамгаалах зэвсэг болоод тэрнийхээ дараагаар одоо илүү өчрөх болоод тэгэхээр цэцрүү дайрж зэвсэг болж хэрэглээд ингээл явсаар одоо өнөөдрийг хүрсэн. Аа тэгээд энэ өнөөдрийг хүртэл бол маш их хурцамыг туулаад тодорхой хэмжээний одоо бас өөрчлөлтүүдд ороод ингээд өнөөдрийг ирсэн болоо гэж би бас боддгий. Аа тэгээд энэ нүгийн одоо үед одоо битсэн нэг захидлын талаар би олж уншижээ. Тэр захидл дээр болохоор цагаан эрмнээс өмнө өрших одоо дээл балгайтныг би мэддэг бай. А цагаан эрмнээс хойш өрших одоо нум сум агсагчдыг та мэддэг бай гэж одоо шанууд өгсөн одоо хэвээ одоо нөгөө хин гэдэг тийм. Тийм одоо захидл байдаг юм билээ. Тэгэхээр одоо нэгэн цаг үед одоо хүннүгийн үед монголчуудыг бол одоо нум сум агсагчтай уус гэж нэрлэж ирсэн болохоор байсан байгаа юм. Тэгэхээр бол нум сум гэдэг зүйл бол монголчуудын хувьд ямархуу одоо гол одоо зүйл вэ гэдэг нь би энэ бичсэн захидлаас бол ойлгодгийг. Энэ хүмүүс бас тэгж ойлгодог байх гэсэн үг тийм. Аа тэгээд түүнээс хойш тийм 13 дугаар зууны үед бол монголчууд дэлхийн талыг эзэлж ирсэн. Энэ агуу тэр байлдан дагуултын үед бол хамгийн гол төвчлэг нь бол нум сум байсан гэдэг олон зүйлээр боддог. Тэрний нэг одоо нотлох баталгаа нь бол юу вэ? Одоо тэр өргөн мөрний үндэд тусгсан Чингисийн чулууны бичиг гэдэг юм. Одоо цаг дотор үүрэгт байдаг. Энэ бичиг бол одоо тэр гол зүйлийг одоо тодорхой болж байна.
бий болж чаддаг. 335 номын газар харуулж одоо байгаа нь ваа гэдэг. Хав тасрын дитгүү гэдэг одоо асрын одоо хоёр дахь Исүнхэ мэднэ. Исүнгэч гэж ярьдаг. Исүнхэч гэж ярьдаг. Тэр бол манай бичгтэй холбоотой, бичгтэй холбоотой ч юм аа. Тэгээд тэнд бол 335 одоо алд номын газар гэдэг нь бол эдгэртийн судалснаар бол нэг 500-аас 600 метр яваа. Зарим нь 602 метр, зарим нь 520 метр. Тэр зэнзар тайлбарлаж хэлсэн байлээ. Тэгэхээр өнөөдрийн одоо монголчуудын одоо манай Монголд одоо хол чаргааны төвчингээд явуулахад 447 метр хадцсан байгаа. Миний санджаагаар одоо Александр гэдэг одоо энэ санжин болд яажуд байдаг ичлэг төвий одоо үүсгэн байгуулсан. Одоо тэр 440 метр хадцсан байгаа. Аа за. Би буруу санааг бол 440 жил болгоо одоо бид нар улсын наадмынхаа дараа хол чарвааны төвчөө ингээд бүгд одоо өөр өөрсдийнхөө номыг бэлдээд цумыг бэлдээд ирж харагдгийг. Аа энэ жил болгоо ингээд дахиад 200 үед байсан 300 үед болоод ингээд яваад байгаа. Тэгэхээр өнөөдрийн бид бүхний хэрглэж байгаа ном сум хэрэглэл маань тэр одоо тэр гэрэл төшөө Чингисийн чулууны бичгийг өсгөх жоох үеийн ном сумны чадалд өрөхгүй байна. Тэрний хэмжээнд харуулж чадахгүй байна л гэсэн үг. Тэр үед одоо ном сумны одоо хийц технологи тэр чадамж гэдэг зүйл ямар агуу байсан бэ гэдэг сарж байна. Тийм бол маш их 300 метр хэмжээнд харуул байгаа юм жишсэн бол өнөөдөр бид нар яг одоо өнөөдрийн бидний харуулж байгаа зай бол ихтэй 75 метр, эмхтэй 65 метраас харагдаг. Тэгээд мэдээж өмнө бол сумных нь одоо үзүүрт уцуутай байсан бол юу зэвтэй байсан бол одоо уцуутай болгоод энийг арай нэг спорт тал руу арай нэг найр наадам ийм зүйлд нь зориулсан иймэрхүү байдлаар нь болж байгаа. А гэхдээ бол номны одоо тэр хийц бүтцийг нь бол огт өөрчлөгдөөгүй. Одоо тэр хуучин байх хэвээр ангир ямааны ивэр тэр мод тэгээд ус мод тэгээд шөрмөс тэр одоо тусгай одоо тэр арьс ширийг болцуул чанддаг таву гэдэг энэ болгоныг хийжээч одоо тэр шүрмшиг бол одоо тусгай одоо боловсруулдаг аргаар нь боловсруулж янзалж одоо ингэж өнөөдрийг хүртэл уламжлалж ном сум аяс хэр одоо гэдэг хүсэн байгаа тийм. Аа сонирхолтой. Баримтат кино үзэж хахад их харин хийцтэй юм билэ. Тийм. Гур иврээр тий ясаар маш олон зүйл оролцож хийдэг тэм гэдгийг олж мэдсэн. Тэгээд нэг хэдэг нэмэлчээ. Тэгээд ер нь бол ингээд ном сум үүснэ гэдэг чинь нэг 14-15,000 жилийн өмнө үүссэн гэж. Яагаад ингэ үүсэх бол чи өвтэй зэрэг одоогийн Монгол нутаг дээр чинь нэм одоо мөстөдгийн үе гэж явагдаад. Аа нөгөө ихтний нөгөө нэг том том биетэ арслан заа хэрис энтер гээд Монгол нутаг дээр амьдчээсэн амьтдыг өмнө нь хүмүүс агнахтаа чинь өндөр ирэг рүү унгаад ч юм уу нөхөө ухчгаад унгаад агилждаг байсан байхгүй. Тэгвэл нөгөө цаг агаар өрчлөгдөд дэрэгтэй зэрэг том биетэ амьтд нь устнгуудаа оронд нь жижиг хурдан төргө хөдөлгөөнтэй амьтан гараад ирсэн. Тэгэхээр нөгөө хүмүүс чинь одоо тэнд амьдэр шиг ангаа агнахын тулд бол одоо тэр хурдан төргө хөдөлгөөнтэй амьтыг үүсгэж харваж онох юм зэвсэг хийж. Тэгээ тэр зэвсэг нь бол одоо ном сум юм л да. Тэгэхдээ одооных шиг ингээд одоо энэ манай Монгол ном шиг ийм сайхан шөрмөс эвэр эдэ зэргийг ашиглаад ингээд олон одоо нарийн бүтцтэйгээр ийм ном хийж ирсэнгүй шүү дээ. Зүгээр хавчихаа ном гэж ерөөсөө зүгээр модны уян чанарыг ашиглаад шууд харагчдаг тийм ээ. Тэгэхээр ийм ном хийж ирсэн байхгүй. Тэгээд энэ ном маань одоо ингээд хөгжөөд явах тусмаа энэ Монгол нутаг дээр оршин амьдарч байгаа энэ хүмүүсийн өв соёлынх нь нэг болоод ингээд бас нөгөө бүхий өв соёлтой адилхан нэг цогцолоод ингээ хөвчөжчихсэн байж шүү дээ тийм ээ. А тэгэхээр энэ бол уусан ерөөсөө л одоо нэг ясна да нүүдэлчин энэ овг амьдихний хувьд бол уусан. Тэгээд дээр нь морьтой одоо морийг гашуулж морийг одоо унлагаа идэлгээндээ ашиглах болсноос эхлээд одоо нүүдэлчид бол уусан баг одоо 14-15 үеийн хүртэл дэлхийд ноёрхох одоо гол үндэс болж өгсөн зүйл нь энэ ном сум байж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо ийм сайхан хадны зургууд бол маш их байж байгаа ном сум аа одоо ашиглаж байгаа, харуулж байгаа, мөн ан агнж байгаа, хоорондоо дайтаж байгаа юм зургнууд байж байгаа.
өр 13 дугаар зууны үе ихэд бол толгой дээр яг одоо бидний энэ өмсдөг шиг энэ дайм мэрэгний өмсдсэн байгаа шиг дөрвөн талтай юм шавгар оройтой малгай өмсчгөөд ном сум харваад гуйж байгаа хүний зураг хүртэл довсай гэдэг нь одоо их сарын хадны зураг гэдэг хадны зураг дээр бүр сайхан зурагдаад үлдчихсэн байж үгүй тийм. Тэгэхээр энэ бол ном сум бодлоо нь ерөөсөө одоо одоо яг Монгол гэж бүр хэлэхгүй байхад нүүдэлчдийн одоо уугуул зэвсгийн хэнийг байна тийм. Тэгээд энэ нь цаашгаа хөгжих явцдаа яг монголчуудын үндэсний гэдэг юм соёл болж хувьсчээ гэж ингэж хэлсэн. Гайхалтай. Хэвээр сонирхолтой юм байна. Манай одоо би түрүүнд хэлсэн шүү дээ. Сүхбаатар жанжин маань одоо их сайн мэрэгэн харагдгийг харуулч юм байсан. Аа. Чой болсонгоо бас харуулдаг байсан, их харуулдаг дуртай байсан. Бүр 1937 39 оны Шигшээ 10-аар төрүүлж Монгол улсын мэрэгэн болсон юм хүн байна. Аа, бүгд найрамдах Монгол Ард улсын анхны баатар Онгор гэдэг баатар мөн ялгаа байхгүй бас улсад цэнаад төрүүлсэн улсын мэрэгэн зөвтөн хүн байсан. Аа, гих мэтчлээ ингээд ер нь бол Харваатай холбоотой юмуд ингээд ярихаар бас их гоё. Би миний ингээд үзснээр анхны анхдагчд болгоо ерөөхдөө Харваагаар хичээлж их сонирхож ирсэн байна. Эмбрэлгаа монголчууд дэлхийн аваргаас хамгийн анхны медалийг авсан. Бай Харваагаар авсан. За энэ бол нөгөө нэг бид эмхтэй аваад. Тэгэхээр яг хөө бас нөгөө нэг Бай Харваа гэдэг Монголд хөгжиж эхлээд тэгээд Бай Харвааны холбоо, Сүрэн Харвааны холбоо хоёр одоо үндсэндээ нэг байсан юм байна тухайн үед. Тэгээд Дэмбэрлэгөө дэлхийн аваргад явж дэлхийн аваргаас анхны алтан медаль авчирж ирсэн гэж байгаа. За түүний дараагаар бас 2008 онд манай монголчууд ч бас гурван алтан медаль авсан шүү дээ. Паралимпиас Баатар Жугаа бас олон медаль авсан. Баатар Жугаа ч өөрөө бас бүрээд хүм бүрээд Харваагаараа харагддаг ийм бас хүн. Тэгээд энэ болгоныг ингээд үзэхэд одоо нөгөө монголчууд үед хүн чинь нөгөө удамтай гэж ярьдаг. Одоо морь малыг бол энэ зустай л гэж ярьдаг тийм. Тэр бид бүхний а дээрэс нь би ч бас нэг сүүлийн нэлээд хэдэн жил энэ өнцнийхээ бас энэ Харвааг сайхан хөгжүүлчихье гэдэг сонирхож байгаа хүмүүст зааж зөвлөд ингээд бас явж байгаа. Тусалжуулагч багшиж байгаа. Тэр хүнд бол монголчуудад бол ерөөсөө ямар ч хүнд тэр Харвааг ерөөсөө харах боломж чадамж ерөөсөө маш богино хугацаанд сурдаг юм шиг байдаг. Хардаг. Аа тэр хүмүүс дотроос харин илүү онцгойд байдаг. Одоо тэр нь арай одоо өөр өөр байна уу? Одоо илүү хурдан сурдаг, удаан сурдаг ч юм уу? Илүү сайн харуулдаг гэдэг тийм л юм байна уу? Чаддгүй гэдэг юм ерөөсөө огт байдаг. Тэгээ нөөд ихгүй байжснаар хэдхэн өдрийн дараа дийлдэг бол хэдхэн өдрийн дараа янз бүрийн сайхан барьдаг болвол тэгэл харвал ундаг болчихдог байхгүй. Тэгэхээр харваа маань бол их сайхан. Энд нөгөө бай тойрон харванд явсан. Эхний өдөр нумаа дийлэхгүй. Тэгээд ингээд зөө гар бүр хөндөр болоод нөгөө баруун татдаг гар нь бас хөндөрлөөд тэгээд тийм нэг 3 4 явсны дараа дийлдэг болоод татж чаддаг болоод ихсэн үнэхээр яг тэгэхээр Монгол сурын хараа бол бүр их хүч шаардах хаа гэж бодож байна. Тэгэд энэ дээр нэг юм нэмэ хэлэхэд юу юм бэлэж штэ. Одоо тэр сураа ингээд юу яаж ирсэн баггүй юу? Лондонгийн наадмаар очиж сур харуулж үзлээ. Тэгэхээр гадаад хүн юу яасан сурнд дурлаад одоо өөрөө сурцсан. Тэгээ монголчуудад баг зааж байгаа юм шүү. Их хүн байсан байхгүй. Тэгээд их тэрийг би бодож ирсэн. Ямар хүн юм бэ энэ чинь? Ингээл харахад бол аяг хурдан хурдан ингээл харваад байдаг. Тэгээ би анзаарсан чинь дээрээс ингэж татаа доошо буулгаж ирж байгаад яг ингээд харагдан л би тэгээд аа ингээд дээд жишээг явдаг нь яагаад ингэж байгаа юм гэсэн чинь тэр хүн хүч энэ ингээд дээрээс ингэж доош нь буулгах юм бол хүч арай гайгүй яаж юм сумаа ингээд тэгээ номоо хүчтэй сайн татаж чаддаг болноо тэгээ арай хөнхөн гэж ингэж хэлчихсэн. Яа одоо манай тэр англид Лондондык хүн байдаа би хэм билээж нэрийг бас сайн санахгүй байна. Яг энэ Монголын одоо тэр олдуураас олцсон дээл утасны зургийг яг аваад яг тэрүүгээр нь дээлээ хийлгэж өмсдөг. Монголын одоо тэр миний одоо санджаагаар нэг 8 9 ном байгаа. Одоо хүн нүгэн үеийн гэж тодорхойлсон 13 дугаар зуун 14 дугаар зууны үеийн гэж тодорхойлсон номнууд байдаг байхгүй юу? Одоо юм хэлбэр төрш загвар нондоо яг тэр загвараар хийлгээд ном хийлгэж барьдаг тийм хүмүүс байна дэлхийд. Монголчууд яг үнээр тэр мэрэгэн цэцэн тий гадаад хүмүүс. Мэрэгэн цэцэн хүмүүс хэдэгт нь үргэлж одоо бид бүхнийг биширч үтж ингэж авдаг. Айгуул байна. Тэгээ
дэлхийн одоо сүүлийн одоо үед чинь нөгөө дэлхийн одоо өнцөг олон бүрийн бүх одоо хүмүүс цуглаад дэлхийн аварга шалгуулах харва тэмцээн гэж сая нэг хэсэг хийсэн байхгүй хийдэг байсан. Олцоо Солонгос болдог байсан. Би нэг 14 оны 11 сар Солонгосын тэр нөгөө Ичон гэдэг хотод очиж тэмцээнд оролцсон. Тэр Олимпийн тэр нөгөө Олимпийн хоёр аварга төрсөн хот. Тэгээд тэнд очиж харваад манай монголчууд бол 9-10 оноос хойш нэг 12-3 он хүртэл бол хил болгон тэр аварга төрүүлж исэн. А тэнд болохоор уул сүнжтэн болгон өөрийнхөө нөгөө харвдаг одоо жишээлбэл 38 орны 400 гаруй арав очсон гэсэн. Тэгээд тэр уул сүнжтэн болгон өөрийн гэсэн харваатай өөрийн гэсэн ном сумтай юм. Одоо анх одооч чонад бүгд сонирхолтой санагдсан. А тэгэхэд монголчууд хамгийн анхныхын дэлхийн аварга төрүүлээл гэсэн эрэхтэй юм хөтэй хоёр. Тэгээд нэг 3-4 жил одоо ерөөсөө дасгалтгүй төрүүлсэн бол сүүлдээ нөгөө монголчууд байна бас яг тэр төрлийнхөө бэлтгэлийг сайн хийж чадахгүй байсан уу. Сүүл рүүгээ бол төрүүлж чадахгүй болсон. Унгарчууд их сайн аваад ирсэн. А солонгосчууд, хятадууд гээд ингээд бас их сайн аваад ирсэн. Тэгээд сүүлийн хэдэн жил болохоор энэ үндэсний маань одоо харва маш тийм эрчимтэй хөгжиж байна л доо. Яг тэгэх нэг нь нас саргалцахгүй одоо бол сүүлийн үед бол хүү саргалцахгүй амархгүй харуулд болсон болохоор 90 онд одоо жишээлбэл 100 гэрхгүй хүн аргаж исэн бол өнөөдөр сая одоо энэ 2021 оны ардын өсвөлийн 100 жилийн ойд 30 жилийн дараа гэхэд 2000 хүн бүртгүүлсэн сая одоо 10 гэж исэн байхгүй юу. Оо тийм. 2000 хүн 1920 хүний зурхаагээд 40 зурхаа засаад арах гэжсэн бол 1990 оны улсын баяр наадмын зурхаа 4 ширхэг зурхаа байсан байхгүй. Тэгэхэд энэ жил 40 зурхаа засаад хүүд өвдөгт бэлдсэн байсан. Би өөрөө хамгийн анхных нь тэр нөгөө хэмжилт хийгээд юу тавьж яхад нь очиж харж илаа. Тэгээд саяхан одоо би саяхан жижигдээ одоо би чинь 10 жилийн өмнө 90 жилийн ой төрүүлсэн. Тэгэхэд одоо маш олон хүн түүхэнд байгаагүй олон хүн харуулж ийн гэдэг одоо 370 хүн гэж ярьж ирсэн чи энэ жил 1920 хүний зурхаа гэдэг нь 2000 хүн. Ингиж одоо сайхан болж хөгжиж чинь тэгээд дэлхийн нийтийн нийтэд байгаа одоо өнцөг болон бүрт байгаа монголчууд маань бас энэ сайхан үе соёлоо хүн болгон сонирхож хичээл дээр энэ бол агуу шүү. Маш бүх юмд нь одоо энэ монголчуудын сайн сайхан бүх шингэсэн байдаг шүү. Очиж байгаад Ивсүнгээ сурын харааны клуб гэлнэ. Манай захиг сайхан сонирхолтой юм байна. За дараагийн Ивсүнхээ гэж нөө Ивсүнгээ гэж нөө. Яг манайх бол Ивсүнхээ гэж болж байгаа. Тэгээд Батул Дахмаар бас одоогоос бараг 10 гаруй жилийн өмнө Ивсүнхээ манай одоо холбооны дууг дуулж исэн шүү дээ тийм ээ. Одоо ч дуулж байна. Саяхан хүртэл бол сайхан юунд нэвтрүүлэг дээр дуулцсан байгааг нь харсан. Аа. Аа тий. Тэгээд жил болгон тэмцээнэ хийдэг. За тэгээд тэрнийгээ дагуулад сая 14 оноос хойш Сүнхэ мэргэн гэж клуб байгуулад за тэгээд бас Завхан аймгийнхаа одоо би өөрийнхөө төрөлх нутгийнхаа 24 суман дээр очиод 7 сарын хугацаанд одоо сум болгонд 3-3 хоног ингээд сургалт явуулаад 8 хэсэг болгож хуваачаад. Тэгээд ингээд маш олон харваачдыг үлдээд аа энэ дээр одоо клуб дээр маань жил болгон одоо 20 хэдэн хүн аа тэгээд сонирхоод ирж байгаа нэг 100 гаруй хүмүүс жил болгон явагдаад жил болгоны улсын баяр наадмаас Сүнхэ клуб байсан маань улсын наадмаа дайрагдаад ингээд ийм цаахан юм байна. Үнэхээр цаахан. Тийм одоо. Тэгээд яндан мэргэнээс асуухад таны ерөнхий амьдрал чи одоо ингээд суртай баг насныхаа холбогдчихжээ. Ер нь яагаад энэ сурын харааны спортоор хэлтер болоо та энэ талаар нэг ярьж өгөөч. За миний аав Завхан аймгийн дөрвөлжин сумын бариат одоо Монгол улсын гарамгийн арваач хурдогийн баасан хөвгч одоо Эрдэнэ дотод амьдардаг юм. За тэгээд 90 оны одоо улсын баяр наадамд Завхан аймгийн Тосон Зөнгөн сумын яг Монгол улсын Дархан мэргэн гавьяа тэмцэн даваа хүү гэдэг хүн анх төрүүлээд яг тэр төрүүлдэг жил нь радио сонсож исэн чинь
Зохион аймгийн Дусан Зингил сум гээд ингээд зарлаад ингэсэн чинь одоо үнэхээр ингэж цайхан санагдаж огшоод ингээд тэгээд тэрнээс хойш би ерөөсөө харваач уулаа гэж бодсон гэж байна. Би болохоор яг тэр жилийнх нь 5 сарын 20-нд би төрсөн нэг чиндээ сар гарангийн дараа улсын наадам болж исэн. Тэгээд тэр цагаас хойш аав маань одоо ном уншаад харваатай болоотой ном уншаад одоо ном сум барьсан хүн болгон дээр очоод ингээд дагаад тухайн үед ном сум ховор байсан ч гэсэн би нэг ганц татаад аргачий гэж ингэж бууж ингэж явжгаад тэгээд үндсэндээ тэр 90 оноос 90 оны намраас эхлээд нөгөө өвөтэй амт тэр одоо тухайн үед тэр нөгөө юу гэж байсан блэ хоршоо бишээ нийгэмлэг тэрний одоо тэр агуулхад нэг хоёр ном байсан юм байна. За тэрийг нь одоо тэр өвөтэй нийлж засаад цумын одоо өвөгөр хийлгээд ингэж харуулж хэлж ирсэн юм баггүй юу? Тэгээ өнөөдрийг хүртэл аа маань сайхан харуулад ингэж явдаг. Одоо үүгээ сайн харуулаа гэд үргэлж баярлаад баясаад ингэж явдаг. Би бас тэрүүгээрээ үргэлж бахархаж явдаг. Тэгээд тэр хүний маань одоо тэгж чичээж зүтгэсний одоо өвчнд би 13 наснаасаа гэж одоо ном сум бариад хичээлдээд одоо энэний төлөө бол анхандаа бол одоо аавыгаа дагаад яваа сумын зөөд үгээсэн бол сүүлдээ энэ маань миний хувьд үн цэнтэй зүйл болж хувраад одоо энүүгээрээ үргэлж бахархдаг одоо баярлдаг. Одоо би өөрийгөө төрийн наадамд одоо төрүүлсэн дээр би баярлж одоо ингэж сэтэл хангалуун явдаг ийм залуу юм баггүй юу? Монгол мөн. Би өөрийгөө би үнэхээр сайхан Монгол мөн гэж өөрөө бахархаж чаддаг, баярлж чаддаг, баясж чаддаг баггүй юу? Аа сайн. Тийм одоо богнохон одоо ярих юм бол ийм одоо нарийн ширхэг юм ярих юм бол зөндөө бол юм байна. Аха. Тэгэл одоо ингэ харвар орцсон юм. Тийм үү? Уусан уул уурах инженер мэрэгчлэг юм. Тий, шал өөр хүн юм билээ шүү дээ. Бүр юу лээ? Улаан дипломтой төгссөн, ямар ямар үлээ. Бас нэг намтрыг ч уншижсэн чи. Уул уурах инженер. Тэгээ бас нэлээ сайн сурдаг байсан тийм хүн юм билээ. Тэгээд үнэхээр хүний бас сонирхол зүрхтэй гэдэг Монгол хүн. Тий. Тий. Аа, за яа. 11 онд. За. За. Сургуулаа сайн төгсөн, дипломоо сайн бичсэн. Тэгээд би чинь хойдээ бас өөрөө бид аж англи хэл судлаад Канадад юм уу би Канадад сургуульд мэрэгжил дэвшлүүлж чадахгүй бол Австралид очиж сургууль сурна гэдээ ингээд бичсэн тэмдэглэсэн одоо ингээд төлөвлөлтсөн цаг нараа бүх юмдаа хуваарилсан ингэж явсан байхгүй тэр жил. Гэсэн чи одоо нөгөө өстө нөгөө 11 онд төлөвлөгөө 100% бэлнэ гэдэг шиг бүгдээрснээ төрүүчээсээ сургуулаа сайн төгсөө донцаваал наадам улсын аварга төрүүлээл 6 сарын 20-нд дараад нь улсын наадам төрүүлээд ингээл ерөөсөө явцсан. Бүх юм ийм болцсон. Тэгсэн чинь нөгөө бодожсэн нөгөө уул нуурхай дээр говьд очиж уурхай дээр ажиллана ганц хоёр жил ажиллачаад дараа нь тэр мэрэгжил дэвшлүүлэх байсан юм маань нөгөө өв соёл энэ уламжлал гэдэг зүйл чи ямар сайхан юм бэ те. Тэр төв зөнгөлд хүрээлэнд Зохион аймгийн Дөрвөлжин сумын одоо Хариат гэл ингээл зарлахаар чинь тэрнээс илүү сайхан юм гэдэг зүйл ер нь бол ховор юм шиг санаг. Тэгэл яалтгүй татагдаад одоо тэгээд ингээд энэ би ингээд цаах одоо юм тийм. Хм. Чиний хасуур 10 оны багш. Энэ тийм. Тийм сайхан. Тийм сонирхолтой. За, за тэгэхээр үнэхээр сонирхолтой юм байна. Тэгээ угаасаа яриа ингээд цаашаа үргэлжлэн. Одоо би юу асуумаар байна гэхээр Батгал тагшаас асуумаар байна. Одоо энэ бүхний барилдаан та энэ 20 гаруй жил ингээд засуул хийсэн манлай засуу одоо үндэсний бүхий манлай засуул хүн байгаа шүү дээ. Тэгэхээр энэ засуул хүний үүрэг роль яг ямар байдаг юм бэ? Энэ талаар бас дурдлаад ярьж өгнө үү? За засуул хүн гэдэг юм байна. Эхнээсээ бол одоо нөгөө би хэлсэн шүү дээ нөгөө тэр орондоо барьж байгаа, барьж чадлаа шавхж байгаа одоо Баатар ирсэн одоо тэр мундаг эрэмгийн одоо баатаруудынхаа хувцсуу унар дуулах одоо ном сум байт юм уу цэлим жадын одоо барьж ингэж тогцдог за тэгээ за зөвлөдөг за тэгээ зардан ингэж дуудаж гаргаж ирдэг алдар цолын олон төмөнд өндөр дуугаар алдаршуулсан дууддаг энэс л одоо эхэлж гарсан болов гэж боддیں۔ Тэгээ засуул хүний өөр гэдэг бол ер нь наадмын талаа тухайн одоо барьж байгаа төвчэн дээр бүхийгөө засах юу одоо алдаршуулан дуудах, цолын дуудах, зарлан одоо нэр алдрын дуудах, сурэт болон дуудах. За тэгээд одоо мөн одоо сэтгэл санаа зориг югаар нь дэмжих. За тэгээд багшил зааж зөвлөх. За тэгээд одоо унсан хайлтны одоо дэнслэх
шүүхчийн үүрэгтэй гэдэг маш олон юм үүрэгтэй байдаг. Зөвхөн одоо унсан ажлын юм уу эсвэл одоо давхсан багцны малгайг нь аваад давхсан малгайг нь тавиад ингээд тэр давлаа энэ давлаа гэдэг ч юм уу зарлах биш. Ингээд за зөвлөх за тэгээд тэр засж байгаа бүхийнхээ тэр сэтгэл санаа ямар байна? Ямар мэх зааж өгөх үү? За тэгээд хоёр бүх хайлцаж унсны дараа болоод ер нь бас барилтаа нэг дэнсэж шүүж чүүхчийн үүрэг их жишээ нэ. За тэгээд бүр ингээд цаашны явах юм бол хуруу гар нэвгүй болох булсан шүрмсэн судраа одоо юу гэдэг нь зангираа татуулах юм бол бас нэг хөөрхөн илтгэл байдал хийгээд өгчих. Тэ мэ. Энд дээр нь бас ингээд тий туслах гар энэ бас нэгэ судлаад нэг хатаад. За тэгээд хоёр бүх барилтыг дуусааг байхад бол бүр тэр цумаа зэрэгд бол одоо ингээд хүлээгээ цуух юм бол шорон дээр зүлгэн дээр ингээд суулгадгүй заавал хормоогоо дэвсэж ингээд нөгөө бүхөө өвдөглөл ч юм уу хормон дээрээ суулгадаг бүр. Оо цаа. Тэгэхээр одоо ерөөсөл олон маш олон талын үүрэг хүлээждэг дэвжин дээр бүхөө авч гарах нь байна. Тийм. Энэ сайхан юуны магадгүй энэ засуудын нэгэн энэ бий даасан хэдийгээр бол бараг 14-100 мондас ихэлсэн байж магадгүй шүү тийм ээ. 16-р зууны үеийн давтаа сахааны зурган дээр засуултаа байдаг. Нэг шэйрлээд харуулах юм тийм үү? Хүмүүс цэнийг аах асуугаад. Нөгөө зан нутрын музей, өндөргийн зан нутрын музей дотор байдаг баха тийм. Оо тийм үү? Тий, одоо энэ харагдчих байгаагаа. Оо тийм байна. За. Тий. Тэгэхээр энд ингээд хоёр бүх баримтж яхад хоёр засуу хоёр талтан зогсож байгаа зэрэг багхгүй. Тэгтээ зэрэг тэгтээ нэг сонирхолтой энэ үеийн бас засуулуудын нь одооны засуултаа яг адилгүй ч байсан байж болох. Одоо тэр өнө баталдагш ирсэн нэг гэдэг та бүхэн сонссон шүү дээ. Зэр зевсгийн зарим нь энэ ч ном садгийг нь тэмэрчсэн. Зарим нь өндөөл хөвцөс малгайг энэ байсан энэ ч байхад энэ ч яг бүхий мэрэлдэ нэг засж байгаа хоёр нь бол бас яхан тусдаа үүрэгтэй явж исэн байх ч юм дий тийм ээ. Тэгэхээр ингээд одоо нөгөө өв соёл маань ингээд хөгжөөл явах юм байна л та. Тэгэл одоо бол засуулууд маань чод бүхийнхээ одоо амсгаг аваад гаргаж байгаа юм зүгтэй тийм ээ. Наад зах нь тал байж тийм. Гэтэл чинь энэ одоо бас нэг бараг 500 жилийн өмнө бол бас яг засуул нь бол бас яг тэр малгай хөвц сунартыг ч бас байхгүй ингээд тэгээд тустай баримтанд нь зөвлөн тусалж байгаа маягтайгаар ингээд харуулж байгаа ийм төсөл байгаа шүү. Тэгэхээр энэ төрөв би наадмын юм дээр харуулах гэж ингээд тааш нэг харуулж ийм нэг гаргасан. Энэ нь бол бас одоо энэ 7 хошуу дан шиг наадмын зохион байгуулалтыг дүрсэлсэн ийм зураг болж байгаа. За тэгэхээр энэ зургийн дээр харуулалт нь одоо ингээд одоо морьтой гаргаж байгаа. Тэгээд наадмын бүхэн талбай энэ зэгцэн байгаа энэ ийм одоо дүрсэлүүд ингээд хадгалаатай үлдсэн. Тэгэхээр одоо бас сонирхолтой одоогоос нэг одоо 120 жилийн өмнө ер нь монголчууд яас гэж наадам хийж ийж үүдгийг энэ зурглалаас бас ингээд олоод харчих боломжтой байж байна. За энэ бол нэг 10 дусгийн наадам гэдэг наадам. Тэгэхээр энэ бол 7 хошуу дан шиг наадам бол дандаа энэ хуурмандлын дэнжидээр тэр болж исэн болол нь 10 дусгийн наадам бол одоо энэ богдын энэ одоо шар ордны үүдэнд болж исэн байна. Тэгтээ зэрэг энэ хоёр наадмын зохион байгуулалтын одоо бас энэ хэлбэрүүд нь бас өөр мөц онцлогтой тийм ээ. За энэ чинь богд хаан энэ төвдөн сууж байхад баруун гарт талаа дандаа лам хэргэм зэрэгтэйгээр сууж байдаг. Зүүн гарт талаа дандаа төрийн энэ төшмөж хар хүмүүс сууж байдаг. Одоо ийм бүтэц зохион байгуулалттайгаар тэгээд яг энд бүх юм барилдаа нэг нь арахаар одооны яг жинхэнэ засуулуудын хэлбэр маяг ороод ирсэн. Бүхөө тавхтаа малгайг нь аваад араас нь дагаад явж байгаа. Аа мөн барилдж яхад нь очиод зөвлөлд тосолж байгаа. Тэргээд ингээд одоо цаа мууид хэлсгөл үүдийг их сайхан харуулсан ийм зөрчил үүсэж байгаа шүү дээ. За энэ өнгөтэй энэ зург нь бол энэ бас нэг 1910-ад оны чиг дондор юм уу зүгээр юм уу цаатай мэр гэж үнийг зурсан зураг. Тэгээд энэ зураг бол бас яг нэрийн 3 наадмын зохион байгуулалтыг харуулж байгаа концлог. А тэгтээ нэг сонирхолтой нь бол яг энэ бүхэн барилдааны хэлбэр маяг нь бол энэ атагийн өвөр Монголын Алшай аймаг гэж үү. Энэ Алшай аймгийн бүхэн барилдаан энэ Монголын үндэсний бүхэн барилдаан буюу халах барилдаа хоёр чинь хоорондоо бас нэг
халах барилдааны нөлөө тусааж яг өөрчлөгдсөн. Тэгэхээр багыг тэр нөлөөг тусгасан ийм зураг зурсан байж байгаа. Тэгэхээр энэ бол бас их одоо өөрмөц айлтайхан түүхэн зургууд байж байгаа. За ингээд нөгөө хувьсгал ядаад ирэхдээ зэрэг чи нөгөө наадмын зохион байгуулалт үзэл санаа чинь ерөнхийдөө дандаа энэ улс орноо батлан хамгаалах нөгөө цэрэг их орон чиг сэтгэвэр үйдөө ингэж одоо төлхөө орж ирсэн одоо ийм хэлбэр байж байгаа. А тэгэхдээ мөн л одоо энэ яг ирийн 3 наадам яв гэж байгаа дүрслэл байдаг. За энэ доор бол 1930-аад оны үед ярамгийн нэгчдэр одоо наатма хийж байгаа зургийг одоо энэ онцоор авсан ийм дүрстэл байж байгаа. За энэ бол ерөөсө улсын наадам гэхэд мөн ч одоо зохион байгуулалт эдгээр хувьд бол их цомхон ингээд ийм яв гэж ирсэн байх та тийм ээ. Тэгэхээр энэ бол бас сонирхолтой юм аа гэж ингэж харж байгаа юм. За ийм батал тагшаасаа бас асуухад энэ бүхний цол чимэгний талаар болон хеди даваанаас эхлэн гэж цолтолдог вэ? Та энэ талаар ярьж өгөөч. Энэ бас маш их сонирхолтой санагддаг. Маш гоё үг хэллэгээр. За бүхний цол чимэг гэдэг бол одоо хинээсээ бол яг нөгөө зарлж тунхгүйж гаргаж ирдэг тийм ээ. Одоо хаан ямар аймгийн ямар одоо Огэмгийн тийм бүх юм бэ гэдгийг зарлж юу байдаг. За тэгээс үүдээ одоо нөгөө 3-ын даваа, 5-ын даваа, 7-ын даваанд цол дууддаг. Тэр нь болоо нөгөө том цолтой бүхэн бас өөрөө 2 давсан том цолтой бүх дээрээсээ эхлээд ингээм ам аваа цолоо дуулдаг. За тэгэхээр бүхний цолонд бол ер нь одоо нийтлэг цол уншин гэж байдаг. За тэр нь болохоор ерөөсөө эхлээд хамгийн эхлээд ямар наадам болж байгаа вэ гэдгийг хэлээд эхлээд нөгөө онгоцооч одоо Эльваныг ерөө хийх дууны өмнө ч гэсэн ая зэхүү зэхөө ая зэхөө ч гэдэм үү жа зэ гэж эхэлдэг. Тэр үүнтэй адилхан нөгөө баруун талын засуу сонсоо бүхөө амдья гэд одоо ингээд дуудангуут бас тэрийг хэлж штэ одоо бол за ингээд цол дуусахч байна ч гэдэм үү за зүүн талын дэрэг могно дархан ур бат эрдэн гарнаа гэд ингээд тайлбарлаж хэлж чинь. А тэгэл одоо бол тухайн үед бол микро юу байхгүй юм чинь өндөр дугаар одоо баруун талын засуу сонсоод бүх амлиа бүх амлах чинь гэдэг хэлээд за тэгээд ямар наадам ямар дан шиг наадам болж байгаа юм уу долоо шуу дан шиг юм уу богд одоо мандал өрх наадам юм уу 10 цагийн наадам юм уу за тэнд өөрөд нь гарч ирсэн одоо айлын нутгийн ямар хошуу одоо юуны сумын одоо бүх юм бэ гэдгийг хэлээд тэгээ ямар цолтой даншгийн авраг юм уу даншгийн зан юм уу ямар цолтой бүх вэ гэдгийг арслан юм уу тэрийг нь хэлээд за тэгээд дууддаг байсан байгаа. За тэгээд одоо бол нийтлэг цол уншин гэдэг мөн адилхан ямар наадам ардын өвсгтийн баяр наадам юм эсвэл одоо цагаан сарын баяр бүх юм барилдаа юм уу тэрийг хэлээд за энд аль нутгийн ямар цолтой бүх гэдэг нэрийг хэлээд нийтлэг цол уншин гэдэг маань олон төмөн ардынхаа дундаас онцгойр шалгарч шандас шөрмөс хүч чадал нь бүрдэн төрсөн энэ их баяр сэнгэл наадмын төвөөмөл жавхлан бүрдүүлсэн мандайланд дэвх маш гайхамшигтай гэв. Энэ болохоор сумын начингаас эхлээд улсын дархан авар хүртэл бүх цолтой цол дуудаж байгаа бүхт бол дууддаг нийтлэг цол уншин. За энэ дээрээ тухайн бүхийн одоо 5-аас дээш давх болгондоо 6 давхтаа ямар чимэг авсан, 7 давхтаа ямар чимэг авсан, за тэр төрүүлэхдээ ямар чимэг авсан, чимгүүд гэж байдаг. Одоо тэр чимэг нь одоо шилбэл начингийн цолонд өгдөг чимэг нэг өөр, зааных өөр, харцаг гардийнх өөр. За тэгээ арслан аваргуудынх өөр аваргуудынх дүмнээс төгөлдөр баяр наадмын мандаа хот хотлыг баяс суулагч харилцгийн хүчт бууршгүй хүч жавхланд гээд аваргууд дээр бол одоо ингээд явах нь байна. Арслангууд дээр гээд бас ингээд доошогоо за начингууд гэх юм бол өсгөх дээр өрнөн дэлгэрэх гэдэг юм уу за нухурдан шалмагаа хуурын шүүгч байт юм уу ингээд өөр өөр чимгүүттэй гэсэн үг. Тэгэхээр хамгийн их одоо чимгтэй бүх бол Батэрдэн авраг Баянмөнгө авраг нар маш олон төрүүлснээр одоо ингээ олон удаа шөвгөрнө гэдэг мэн 5-аас дээш давхыг хэлдэг. 5 болон цаашгаа. Тэгээ шөвгөрөх болгондоо чимэг авах гэдэг чинь маш олон шөвгөрс 5-аас дээш давсан төрүүлсэн хүмүүс бодвол одоо маш олон чимэгтэй байх нэ. Тэгэхээр
Тэгэл өссөн нэмэх өрнөн дэлгэрэх хурдны шалмагаа хуурны шүүгч бахтам дүрмгийн баатар зорх гэдэг аль болохоор засуулууд одоо цол дуутахад арай жаахан нөгөө араараас нь мөр холбоод хэлэхэд монгол шүлгийн нөгөө юу гэдэг нь шүү дээ. Тэрүүн шиг бас нөгөө мөр холбоод үгийн юу нь бас хэлэхэд бас эвтэйх аялгуурын дуутахад эвтэйхнэр нь аль болохоор ингээд холбоод дууддаг ийм байт. Тэгэхээр чимэг гэдэг нь тухайн бүхийг одоо давсан таваас дэш өвөрөх болгонд шөвгөрөөд одоо давх болгонд одоо өгдөх тийм чимэг. Бүхийн одоо тэр берж авахгүй авахгүй самба одоо уран барилдаанд үлэмж бодох үнхэрийн гайхамшигт тэгэл ингээд нөгөө бүхийнхөө берж чадлын үгэл улам сайхан ихтгсэн л тийм л гоё өгнөөдтэй. Тийм. Өөр төр үзэж байгаад нөгөө санжаа дамбаа аваргын цол таны дуудаж байгаа цол чимэг цол дуудаж байгаа гэв яасан. Видео хийх үү? Тавьж үзүүлэх үү? За тийм дээрээ хоёр санжаа. Өнөөдөр гомгоны улсын авраг санжаа дамбын цолыг хоёр таймгийн төнкөлс мэрийат үндэсний бүхийн улсын мандалд зүуд Монгол улсын соёлын гавья цэцгэлтэн Баасан хүүгийн Батбол цолыг дуудахад бэлэн боллоо. Монгол улсын гавья цэцгэлтэн судут сонсот мухомле алсо мура Монгол улсын баруунсны намын зонгор вонгоров ардан хөвсөн духан яруулдарт ерэн намын жилийн ой хөвөр цэн Хүчтэй бүхэн зун тадын тэргүүн магнат нар хангаа Аймгийн хашаат сумын харьяат Алтар спорт орго бүх мэдэгт дэвжээ бүх Монгол улсын аварга санжаа дамбаа Ашугахан шигтэй нөргөн их уцаган дуудагч нутан жилим байсан нунта Энэ их у баяр цэнгэд нотмин Тугамин шүхлэн бүрдүүсэн Одоо Онцгорын шалгар чандас шөрмөс хүчдэн бүрдэн төрсөн баяр надмын манда хотлыг байсуудагч цогзлыг батруудагч хурдан шадмага хөрнэн шүүгч бахтан дөрмөг Үлэмж батрах үнхээрэн ахан шигтэй Монгол улсын аварга санжаа дамбаа Баярлалаа Энэ хүү баяр цэнгэд наадмын хүчтэй Барон тадын жигүрт байгаа Завхан аймгийн тэр сумын харьяат Ядгуусан компани бүх цэргийн зан
сайхан сонирхолтой. Маш олон чимэгтэй. Яг ингээ андараа сонсохоор маш сонирхолтой, сонирхолтой үгтэй байд юм байна. Тий. Тэгээ энэ дээр бас нөгөө яг ингээл бүх чинь ингээл зэвэл ингээл бүр ингээл лид хава гайхуулаад ингээл нэг ингэж шүү дээ, тий. Тэгэхээр тэр үед одоо түрүүнд бид нэр бас нэг юм дээр яж ингээд хүчтэй дарддгүй эсвэл бол одоо яг засвал ямар мэдрэмж төрдөг вэ? Ер нь одоо яан зүр одоо жишээлбэл зарим бүх бол маш чанга мөрөн дээр дарах, хоёр гараараа дарж байгаа дороо ингээд хүчтэй дихгүрэх одоо жишээлбэл ингээд цолдуудаад эхлэхээр тэр чинь нэг улам ингээд омгшиж улам бадарч зарим нь болохоор одоо бас сэтгэл нь хөдлөн яан зүрийн одоо юутэй байдаг л да. Сэтгэлийн хөдөлгөөн дэгж илэрхийлдэг. Тэгээ зарим бүх бол одоо цолдууд яг чи ер нь ингээд хазаалгаад нэг баруун гэтэл ингээл ерөөсөө хоёр мөрөндөө дарж байгаа ингээл хүчтэй дарахаар хоошоо гизгэн дардаг ч юм уу. А зарим нь баг ингээд дарж байгаагүй нь мэддэхгүй ингээд илэр яваад байдаг. Зарим нь болохоор ингээд гар нь ингээд чичирдэг ингээд тэр бүхний сэтгэлийн хэрэг хөдлөж байгаа байдгийг нь мөрөндөө дарж байгаа чанга сул заа тэгээд тэр үл мэд ингээд чичиргилж байгаагаас нь болж одоо бас юу байдаг. Хэр зарим нь одоо шууд цолдуудаад ихээр ингээд дэгдээд ерөөсөө маш ойрхон ойрхон ингээд дэгдээд явчдаг. Тэрийг одоо жишээлбэл нэгэн сандралтай байгаа учраас тэрийг дарахын тулд бас яхан тайвшруул одоо хэмнэлийн яхан удаашруулж одоо цолдууд бас тийм юм байна да. Тэгээд ер нь зөвөр аваргуудын цолыг дуудаж хахад 1996 онд Баянмөнх аваргын цолыг би зүүнний дагуур магнат дуудаж исэн. Зүүнний магнат дамдаа аварга, барууны магнат мөнх таврах зүүнний дагуур магнат Баяна аварга гарч. Тэгээ Баяна аваргын цолыг дуудаж хах. Баяна аварга ерөөсөө мөрөн дээр дэгж ерөөсөө чанга дарах. Нилээд тэгээд ерөөсөө за сайхан болж юм их. За Орос Монголын спортын гавьяат мастер цаам чөлөөд бүхний дэлхийн аварга цөвийн хилгээл цол дуудаж хахад ингээд өөрийнхөө чимгийг ингээд хилээд дэвж явах та оо сайхан гэд. Тэгээр нөгөө би чинь анх наадмаар цол дуудаж ирсэн 96 онд. А зөвөр 94 онд нөгөө тэмцээнд орж эхэлж спортын төв ордонд цол дуудаж эхэлж ирсэн. Тэгж яхад анх улсын баяраа цол дуудаж яхад бол маш гоё ингээд тэгээ тэр мөрөн дээр дарж байгаа юм. Тэгээ олон жил барилдсан тэр том аврах хүн бас засвал энэ хүн чинь бас цол дуудаж байгаа шүү дээ гэдэг одоо нэг юу яж штэ. Тэгээд ёо сайхан хилээд мөрий тэгээ сайхан хилж өгөө зааж өгөөд сайхан болж ийн миний хөө аа сайхан гэд ингээхээр улам хоол агараад улам сайхан гэд урам аваад ингээд дууддаг бас. Тэгээд ер нь бол барилдаж үзээгүй багада барилдаж үзээгүй Монгол хөвгүүд гэж баг байхгүй л дээ. Гэхдээ энэ дээр нэг асуулт байна л да. Бид нар чинь ингээд монголчуудын бүхэн барилдааны онцлогийн талаар бас ярилцвал халах бүрээд гэл одоо тий бас өөр өөр юм өөр Монголын бүх гэл ингээд нэг жоохон өөр байдэн шүү дээ. Тэд нарт бас ялгаа байна уу юу? Аа буюу. За ялгаа би бас ахаад нэг хэдэн түүхэн юм харуулж байгаа дээр үлдээ ойлгомжтой болоо. Аа тийм. За. За тэгэхээр ер нь бол монголчуудын энэ бүхэн байдлаа чинь төрөө бид нэг хүн улсын үе хөртэл ярилгаа шүү дээ, тийм ээ. За тэгэхээр хүн үеэс чинь хойшоо ингээд эртний сүмбэнэронаар үргэлжлээд ингээд эртний улсуудаар ар бүхэн байдлаа хөгжөөд байсан байна. Одоо чинь хятадын нэг сурвалж өчгт бол нэг нэрон хүнийг Нэрон улс гэдэг нь 1330-555 он тийм ээ. Тэгэхээр тэр үед амьдарч байсан хүний энэ нэрончууд бол одоо ерөөсөө бүх барилдах морь уралдахаас өөр юм итгэвдээ гэж ингэж тэмдэглэж исэн байж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ бол тэнд бүх юм барилдаан одоо их түгээмэл хөгжсөн байсан юм байна гэдгийг харуулж байна. А нөгөө талаас нь бол нөгөө хилцэн үеднээс энэ төр бол одоо жишээ нь одоогийн бидний бүх гэж хэлж байгаа үг маань Монгол бичгийн бөөхэ гэж одоо бичин тийм. Тэгэхдээ энэ маань дуудлагын хувьд бол жишээ нь одоо тэр 4-5 дугаар зууны үед бол мохэ мохэ гэсэн дуудлагатай байж байгаа гэдээ ингээд
манай алдартай эрдэмтэд хэрлүүгээ тайлбарсан байдаг. Тэгэхээр энэ үднэс ингээд үзэхдээ зэрэг тэр үед одоо тэр мопэ гэдэг цалтай одоо олон хүний нэр одоо түүхэн сурвалжуудад жишээ нь гасч идэг. А тэгэхээр энэ бол бүх юм байна даа уламжлаад ирсэн юм байна гэж. Тэгэхээр одоо бидний энэ харж байгаа дурсгал бол нэг Хятад улсын үеийн дурсгал үеийн 10-аас 11-р зуун 12-р зууны их үеийг хүртэлхэд юм оршиж ирсэн улс шүү дээ. Тэгэхээр энэ дээр нөгөө төрөвчийн хүннүгийн үеийн бүхээс их өөр болж ирснийг харуулах гэдэг байна. Тэгэхээр энэ дээр хамгийн гол ялгаанууд нь бол нөгөө төрөн урт шалгуур өмтөд бэрлж ирсэн бол одоо энэ богинохон шуудхтаа болоод гоё шилбэний л гарччихсан харагдаад байдаг. А мөн одоо ингэр нь задгай зодогтой юм шиг мөртлөө урд дурны юм халахвч өнж болчихсон тийм ээ. Ийм одоо байдалтайгаар ингээ гарч ирсэн юм. Тэгэхээр энэ нэг эсэндээ бол энэ 10-р зуун 11-р зууны үеэс эхлээд Монгол бүхийн барилдаанд бол бас хэлбэрийн хувьд одоо өмсгөлийн хувьд их өөрчлөлт гарч ирж байна. За ингээд энэ 12-аас 13-р зууны үед хамаардаг энэ хоёр баримлын бүхийн дүрстэл. За энэ дүрстэл дээр бол одоо яг орчин үеийн энэ Монгол үндэсний бүх үеийн халах барилдааны өмсгөлтэй тун их одоо төстэй өмсгөл өмссөн. Ягаад гэвэл энэ урт танцуутай зодог өмссөн байж байна. За ингээд энэгээрээ бүсттэй байж таарах. Тэгээд ингэрцээж гэдэс одоо хэвлийн ил гарччихсан. За мөн богинохон одооны бөхчүүдийн өмсдөг шиг шуудагтай. Тэгтээ шагаа орчмоор татсан богинохон дөрийтэй готлтой ингээд барилдж ирсэн байж тээ. За тэгэхээр энэ хэлбэр маань ер нь тэгвэл хаанаас ирнэ яаж гарсан байж болох уу гэдэг. Тэгвэл одоо бид нэр яга төрийтэй готлтой барилдаад байгаа юм бэ гэдэг үзэхдээ зэрэг ер нь энэ төрийтэй готл бол энэ Китан улсын үеэс эхлээд их дэлгэрсэн байгаа юм. За ингээд одоо бидний хамгийн ихний харж байгаа энэ зураг бол Китаны үеийн зураг. За тэгээд одоо сонирхолтой энэ бүр ингээд готлаа ногтолчихсон. Одоо ийм торгон готл байж байна. За энэ дундлын зураг нь бол нөгөө манай үндэсний зөвхөн музейд үйж байдаг Ватруудын дайн тулаанд явахтаа өмсдөг дотроо төмөр ялцсан хамгаалалттай юм дайны гутал шүү дээ. А тэгвэл энэ Юань улсын үед олдсон одоо энэ яг өнөөгийн Монгол гутлны хэлбэртэй тон их төстэй зөвхөн одоо урд аншарн дээр их этгэрдүү биш ийм хэлбэрийн гутлууд харагдаж байна. Тэгэхээр тэгвэл энэ монголчуудын дотрын төрийтэй энэ Монгол гутлын одоогийн Монгол гутл шиг гутл бол энэ Юань улсын эсвэл дэлгэрэнгүй болсон байх гэж байна л да. Тэгэхээр энэ Юань улсын түүх гэдэг алдартай бүтээлд бол энэ 90 хааны үед бүхэн барилдааны хамаарсан ордны одоо энэ тусгай газар байсан юм аа гэж ингэ тэмдэглэсэн байдаг. Тэгэхээр энэ газар нь бол ерөөсөө нөгөө хааны ордонд барилдах бүхчүүдийн бүхэн барилдааныг одоо сайхан үзүүлбэрийг нь найруулж боловсронгуй болгож ирдэг. За тэгээд дээр нь бүр улс орондоо ярих бүхэн барилдааны асуудлыг хамааруулсан гэдэг ингээд тэмдэглэсэн байдаг байхгүй. Тэгэхээр энэ үеэс бол нөгөө монголчуудын уламжлалт нөгөө төрөвчийн дурсгалуудаар гараад ирсэн нөгөө өмдөттэй болоод энэ дээгүүрээ ширэн зодогтой барилддаг байсан хэлбэр маань нөгөө Монголын эзэн төхөрний маань нийслэл нь Хятад газрыг эзлээд Бээжинд нийслээд эрэхтэй зэрэг а нөгөө хааны ордны бөхчүүдэд нөгөө тарг дурдсан даавууч нь их олдцтай болоод ирж байгаа юм. Тэгэхэд эрэхтэй зэрэг нөгөө цаахан даавууд аргаарч чинь одоо бүхэн өмсгөлийг хийдик болоод иржээ. За ингээд эрэхтэй зэрэг энэ монголчуудын бүхэн барилдааны хааны ордонд барилдж исэн бүхэн уламжлал бол нөгөө Юань улс мөхөд 1368 онд чинь Хятад Бээжингээс нүүдлээд буцаад хар хоромд ирээ төвлөрөхөд болсон. Яг тэр хааны ордныг дагаад өнөөгийн энэ Монгол улсын нутаг орчимд энэ уламжлагдсан байна. Тэгэхээр энэ хэлбэрийг нь бид нэр одоо энэ халах барилдаан буюу энэ Монголын үндэсний бүхэн барилдаан гэж бид нэрлэж байгаа тийм ээ. А тэгвэл яг тэр хааны ордонд барилдж исэн бүхэн барилдааны чинь жирийн ард иргэд болгон хийж чадах юм үгүй шүү дээ тийм ээ. Тэр чинь нөгөө торог дурдсан чинь тэр Монголын эзэн төрний нөгөө хэсэгт нь олдцмуутай хэвэрэл байхгүй. Тэгтээ зэрэг тэмчээ чинь барилдж байгаа бөхчүүд одоо жишээлх юм бол одоо юугаан нөгөө ширин зодогтойго өмчтөйгө барилдаад байсан тийм. Тэгэхээр тэдний одоо чи нэг уламжлал нь бол энэ манай өмнөд монголчуудын донд үлдэж хоцорсон. Одоо энэ хааны яг ордны биш бүр эртний уламжлалаа дагсан одоо ч гэсэн ширин зодогтойго өмчтөйгө барилдж байгаа юм хэлбэр байна. Тэгэхээр нөгөө Монголын эзэн төрний чинь бүр баруун зах хязгаар чинь нөгөө Дундад Азийг эзэлчихсэн байж гээсэн шүү. Тэгэхээр нөгөө Дундад Азийн бүхэн соёлын нөлөө болоод энэ өшөө цаашаагаан энэ өрн дахны нөлөө
тосгосон энэ хэлбэр нь бол нэг бухны алдаа гэдэг одоо юм барилдааны хэлбэр гэж юм. Тэгэхээр түр үеийн нэг үзүүлсэн зургийн дээр ахаад эргээд ирж байгаа юм да. Тэгэхээр 16-р зууны үеихэд нэг хааны ордны бүхэн барилдаа чинь яг л одоогийн энэ Монгол үндэсний бүхэн барилдаа халах барилдаатайгаа ижил өстэй байж байгааг бид нэр эндээс ингээд харж болж идэг. А тэгвэл нөгөө эртнийхээ уламж суурьсан өвөр Монгол бүхэн барилдаа чинь бол нөгөө хүн нүгийн үеийн дурсгалтайгаа илүү төстэй байж байгаа ч гэхтээ нөгөө орт өмдтэй хэвээрээ одоо дээгүүрэн ширин зоддогтойгоо хэвээрээ одоо ингээ барилдж байна шүү дээ, тийм ээ. Тэгээд одоо гутал нэхэд яг Монгол гутал шиг чиг биш. Одоо энд бид нар энэ гутлынх нь хэлбэрийг харах юм бол байтик хэлбэртэй юм одоо аншаартай байж. Тэгтэл одоо энэ чинь яг Монгол гутал шиг тийм утал өмсөхгүй байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ бол бас тийм эртний уламжлаа гэж хадгалаад явцсан. Тэгээд энэ өвөр Монголд чинь бид нар ганцхан энэ үзмчин бөх гээд яриад дэрүүгээр төлөөлүүлчих гээд өшөө зөндөө олон эндээс чинь салаадад өгччихсэн төрлүүд байж байгаа, тийм ээ. Цахар бөх үе, Толиот бөх гээд байж, Нордос бөх гээд байж, ингээд маш олон бүхэн байдлаа нь болж байна. Тэгвэл нөгөө өрөндийн нөлөөт тусгсан эсэх нь бол бухны алдаан болчихсон гэдэг. Тэгэхээр одоо бол бид нар энэ хамгийн дээд үзүүр дээр бол нөгөө энэ эртний грекийн соёлын хэрэгслийн үед одоогоос 2000 гаруй жилийн өмнө барилдж ирсэн юм барилдааны хэлбэр байхгүй. А тэгэхдээ яг иймэрхүү хэлбэрийн нөлөө бол дундад Азиар дамжаад дундад Аз чи нөгөө Куреш, Кураш энтэр гээд маш олон ойр төстэй нэр тийм олон бүхэн барилдааны уламжлалтай ус шүү дээ. Тэр уламжлалтай нэгдээд ийм хэлбэр болсон байна. Тэгэхээр энэ бол олон одоо бүр 1805 оны үед халимгуудын дунд барилдж ирсэн бухны алдаа нэг одоо зурсан зураг шүү дээ. Тэгэхээр энэ хэлбэр бол нэг Монгол нутагт бол энэ бүгдэн бидээ энэ бол өмд хэлбэрийн юм өмссөн байхад монголчуудынхаар бол шалбуур гэж одоо нэрлэдэг маань энэ, тийм ээ. Тэгэхээр энэ шалбуурыг өмсөө цээж нүцгэн хөл нүцгэн ингээ барилддаг энэ уламжил чинь одоо энэ манай өвөр Монголын бол Алшаа аймаг бол тэр Шинжаан орчмын монголчууд дотор бол түгээм билээж. За Бориатын зарим хэсэгт маш түгээм билээсэн. За ингээд халимгуудын дотор байсан. Тэгэхээр ерөөсөө л яг энэ Монголын яг баруун хэсгээр нь илүү хөгжсөн ийм одоо барилдааны хэлбэр байна. Тэгэхээр энэ бол ерөөсөө л соёлын монголчуудын соёлын хөгжлийн явцдал ингээд одоо гурван өөр хэлбэр болоод хөгжчихсэн ийм одоо барилдааны уламжил байна. Тэрнээс биш өвөр Монгол гэхээр бүр анхнаасаа тусдаа өөр барилдаантай эдэр байсан биш шүү дээ, тийм үү? Нэг Монгол нэг л бүх юм барилдаантай байж байгаа. Нөгөөтх нь хөгжлийнхээ явцад зарим нэг хааны ордны одоо яс ясалгааг дагаад хөгжөөд явчихсан. Зарим хэсэг нь нутаг орныхоо уламжил дээр тулгуурлаад ингээд өгччихсэн ийм л юм байж байгаа. Тэгэхээр одоо бол бид нар ерөөсө Монгол бүх юм барилдаа ингээд хэлэхдээ зэрэг нэг л цогц юм байх юм байна. А тэгэл энэ нь илүү сайн тэр нь муу юм а гэж хэлж болохгүй. Энэ чинь нийлж байж өөрөө бүхэлдээ нэг Монгол бүх гэдэг ийм соёл юм байх шүү гэдгийг бид ойлгох ёстой. А зүгээр яг одоо Монгол нутаг дээр Монгол улсын нутаг дээр бол жишээ нь бухны алдаанаар яг албан ёсны наадам хийсэн бол 1940 оноос хойш ингээд уламжлал тасарчаад байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нар энийг бол бас аль болох зөв талаас нь хараад сэргийж хөгжүүлвэл соёлынхаа үнэт зүйл болохын хувьд маш их одоо их чухал юм байна. Сонирхолтой. Маш ховор мэдлэгийг өгч байна. Үзэгч олон байна. Цаашгаа түгээгээрээ. За, дараагийн асуулт Даян мэргэнээс асуух асуулт байна. Тэгээд та одоо хичнээн одоо жил харгаж байгаавэ? Тэгэл сурын харвааны хичнээн төрөл үйд юм болоо яг энэ талаар хүмүүст хэлж өгөөч. Дуу хаалттай нүгүү. Дуугаа. За. Ноод тийм ээ. Одоо би 13 настайгаас эхэж харуулж эхэлсэн. Одоо ингээд энэ жил бол 17-р наадам даваад оролцох гээд байж байгаа. Тэгээд 17 наадамд орсон. Тэгээд төрийн наадам гэдэг бол маш сайхан. Олон хүн бол олон тэмцээнд төрүүлж болдог. Наадмуудад төрийн наадам бол арай л ондоо байдаг юм да. Юу төрийн наадам гэдэг нь тийм сүр одоо юу гэдгийг сүр хүчтэй бүхэл талаар нь хүнээ шалгалт авдаг юм да. Тэгэхээр энэ сая одоо харваад онжисэн байж болно. Нэг жоохон буруу зүрх бодолтой байхтал тэгээд ер нь жоохон тийм их
харууны төрлүүд гэдэгээр одоогээд монголчууд манд дэлхийгээр нэг одоо тэр бүрээдүүд одоо ингээл баруун зүүн талаар туваагууд тий өгшөөгөө энэ үр монголчууд чинь монгол монголын одоо баруун урд талд байна зүүн хойд талд бас үр монголчууд байна тэр болгон ч өөр өөр юм гэсэн дандаа сарватай баг харваа түнх одоо бидний ярьж байгаагаар бол их сурын харваа уу одоо бидний халах харваа гэж нэг А бүрээдүүдийн бүрээд харваа гэж байна. За эдгээр хооронд одоо өрөөхөн харваа гэж байна. Өрөөхөчүүд маань бол болцоо баяулгийн ховд аймагуудаар болцоо байдаг. Тэгээд энэ дундаа ирчүүд бол харддаг. За тэгээд сүүлийн үед одоо болвол одоо нөгөө бөмбөг намнах харваа гэдэг харваа бол өөрчлөлт эртний байсан харваа. А сүүлийн үед дахин сэргээгээд Улсын баяр наадмын хам дараа одоо уяачдын наадам гээд болдогтой адилхан харваачдын наадам гэж хийдүүлсэн. Тэн дээрээ харагдсан. Тэгээд холч харваа гээд одоо миний төрөний ярьдаг нөгөө ном сум уралдаг хүмүүс нь одоо хиний ном чансаатай чадaltaй үнэхэрийн сайн харуулж чадж байгаа гэдгийг үзүүлэх юм. Одоо холч харваан зориулж ном хийдүүлсэн. Тэрэндээ одоо бас тэр маань бол одоо жил болгоо ингээд хэмжээ нь одоо ахиала. Одоо тэр акчин гэдэг чи одоо тэр нум сумныхаа илүү сайн хоол аруулах, илүү сайн хүчтэй байх тэр зүйлүүдийг ингээд сайжруулж байгаа. Ийшгээ зүүн тийшгээ явахаар одоо энэ өвөр монголчууд голдуу нэг түнх харваа гэж харддаг. Түнх харваа, бараг харваа гэд ингэ байдаг. Бид нар болохоор ямар ямар ялгаатай вэ гэхээр байн өөр. За харваж байгаа сум нь одоо жингерамын хувь дондоо за тэр тэгээд яг харуулж байгаа сумныхын тоо нондоо ийм юм байдаг. Тэрнээс бол одоо нум болвол ер нь бол болцоо нэг байж болно. А яг урайхаа сурын харваа гэдэг нь арай ойрхон 40 метрийн зайнаас ийм одоо бүрэн килод одоо ингээд чүлчсэн ийм сурыг харуулдаг бол урай тарваа болохоор 35 метраас баха. Тэс жоохон зөрүүлж иж магадгүй шүү. 64 сум харуулдаг. Урайхан харваа болохоор 30 сум харуулдаг. За манай их сурын харваа маань болохоор 40 сум харуулдаг. Аа. Сурын тий их сурын харваа уу халах харваа болохоор эрэгтэй 75 м, эмэгтэй 65 м-аас одоо дархан мэрэгэн байна уу, залуу харваа ч байна уу бүгд адилхан одоо цолны ирэмбэрээ дараалалаар босоод тэгээ бүгд яг 40 сум харуулдаг. 40 сум харуулдаг. Улсын наадам бол одоо 3 өдөр 10-16 сум 11-нд 12 сум тэгээд 12-нд 12 сум арваад 40 сумны дараах байдлаар хамгийн өндөр оноо авсан хүн одоо тухайн наадам төрүүлдэг. А хэрвээ оноо тэнцсэн тохиолдолд бол хов харуулна. Хасаа одоо нөгөө бидний ярьдаг нөгөө бай хасаага багсгаад эхний ойрын сумыг 60 хасан дээр харуулдаг бол дараагийн ойрын сумыг 30 хасан дээр харуулна. Ингээ нийлүүлээ 40 болж байгаа. Тэгээд хэрвээ оноо тэнцсэн тохиолдолд 16 шиг хасан дээр бүр багсгаад тухаарвдаг. Тухаарвна гэдэг нь бол одоо ингээд оноо тэнцсэн 2 өд юм уу 3 4 ч юм байд юм уу зэрэгцэд зогсоод харуун цолны ирэмбэр. А тэр онсон тохиолдолд одоо 1 метр ухрах хэвээр. За ингээд тэр олон хүмүүс чинь онсон нь ухраад оноог нь шууд хасагдчихдаг байхгүй юу? А ингээд урсаар байгаад одоо тэр хамгийн сүүлд алдахгүй харуулж үлдсэн хүн бол одоо тухайн тохонд одоо ял одоо тухайн наадамда төрүүлэх нь байх гэсэн үг. Аа мөн ялгаахгүй төрүүлэх төрүү байрч тэр 4-р байр 5-р байранд орж байгаа хүмүүс тэнцэх юм бол мөн тох харваагаар шийддэг. Миний тухайд гэх юм бол би 2017 оны 1 сарын 1-нд нөгөө өвөл нэг харваа хийсэн. Би тэрэн дээр 9 удаа ухарсан. 9 ухарж одоо ухаа авсан. Дээж төрүүлсэн. Тэгээ тухайн жилдээ 17-ныхоо улсын баяр наадамд төрүүлсэн байна. Аа, зөв зөв. Төрийн наадамд оролцоход надад зөвөр тийм сонирхолтой санагдчихлаа. Та бол 17 жил оролцсон гэж байна. Төрийн наадамд оролцоход ингээд насны хязгаар ч юм уу ямар нэгэн шалгуур байдаг уу? Юу байдаг вэ? Ямар шалгуур? Одоо төрийн наадамд оролцоход насны хязгаар гэж бол байхгүй. Аа, яг уу нөгөө нэг бас аюулгүй байдал гэдэг үднээсээ бас нэг сая одоогоос нэг 2-3 жилийн өмнөөс эхлээд
насан дүрээгүй хүмүүсийг одоо насан дүрэгчтэй хамт харуулахгүй гэдэг шийдвэр гаргасан. Аас хүмүүс ч юм уу их олон хүмүүсийн дунд ороод зэрэгцээд ингээд бүжгэрээд ингэж яагаад анхааралгүй болгоомжгүй өгөөсөө болоод заримдаа онуулах ч юм уу иймэрхүү эрсдлийн асуудал бас гараад исэн учраас шүр одоо насны хүмүүсийг насан дүрэгчтэй хамт харуулах гэж хэлсэн байна. А бутаар бол одоо хідэн ч настай хүн харуулж байна. Өнөөдөр саяхны хүртэл одоо манай Суурь 10-ны сайхан буурал ихний одоо Өдөмрийн Баатар Цэвэн гоо минь одоо бас 84-5 настай одоо харвал явж ирсэн. Өөд утгах юм доош авч ирсэн. Харин тийм. Яг одоо ингээд шөндөр настай хүмүүс гэсэн харваад явж байна. А яг хоо гол нөгөө нэг ганц шалгуур тавьдаг юм нь юу вэ гэхээр ном маань Монгол нутагт үйлдвэрлэсэн, Монгол нутагт хийгдсэн одоо ивэр илэгтэй, шүрмсэн ардалтай тийм юм багс гэдэг шаардлагатай. Дүрмэндээ заасан ба. А бас нэг заалтны үг гэхээр нөгөө сум маань их хөнгөн болоод ирэхээрээ их хурдтай ханиудан дарагдах болоод ирэхээрээ нөгөө бид бүхэн чинь зурхай дээрээ зогсч одоо он сунах юм бол уухайлдаг юм. Уухайлж ингэж цагаа өрж өгж ингэж явдаг юм хүмүүс чинь сум нь харагдахгүй бас оногдох аюул байсан учраас сумны грамны жин зааж өгсөн. Эмэгтэй харваач 50 грамаас бага сумаар харуулж болохгүй, эмэгтэй харваач 45 грамаас бага сумаар харуулж заагаад. Бусдаар бол ерөөсөө чөлөөтэй. Та нар ингээд одоо ном сумныхаа харуулх техникийг сайхан мэддэг сурцсан уу? Тэгээд юу яах вэ? Ивэр илдэхтэй шүрмсэн ардалтай одоо энэ сайхан байгдсан ном сумтай ажиж хаах сутрахгүй. Энэ ч наадмын дараа. Аа зөв зөв. Тэгэхээр энэ дээр нэг асуулт гарч ичих нь юу гэхээр та түрүү хэлсэн шүү дээ нөгөө клуб бүгд клуб байгуулсан өөр орон нутагт очиод хүүхдүүдэд ингээд сургалт явуулаа, багш болсон гэдгсэн. Тэгээ ер нь бол сүүлийн үед харваач нарыг бэлтгэх энэ явцад танд тулгарч байгаа хүндрэл бэрхшээл байна уу? Ер нь ямар явцтай байна вэ? Сүүлийн үед одоо ер нь бол нөгөө бэлтгэл сургалт одоо ягаад тухай үед одоо 90-ийн оны үед маш цөөхөн хүн харуулж ирсэн гэдэг бид түрүүнд ярьсан шүү дээ тийм. Тэр үед яасан бэ гэхээр нөгөө ном сум үйлдвэрлэдэг хүн хийдэг хүн цөөхөн байлаа байсан юм байлээ тухай үед. А тэгээ хүн ганц нэг хүн сонирхохоор нөгөө ховор олдсон ном сумаа хүн чинь тайрлаад хүнд өгж татуулдахгүй тийм. Тэр нөгөө өмнө нэг үе татаад гэмтчихв нөгөө өмнө номгүй очих гээд ингээд нэг одоо тухай үед жишээлбэл одоо бүр түүхэд 97 оны улсын баяр наадамд төрүүлсэн Баяулгийн аймгийн яриа Бичрийн Батгэрл гэдэг мэргэн анх удаага улсын баяр наадамд ирж оролцоод гуруулаа ганц номтой. Тэгээ зэрэгцээ зогсцсон гуруулаа харваад байдаг. Тэгсэрэг улсын наадамд төрүүлсэн байхгүй байдаг байхгүй жишээлбэл анх тэгсэн сүүлийн одоо нэг сүүлийн 4-5 жилийн хугацаанд яг бэлтгэл сургалт хийх ном сумны одоо нэг материал дээрсэн тийм бэлтгэл сургалт хийдэг номнууд маш олноор хийгддэг болсон. Хэрэглэл материал их сайтай болсон. Тийм болохоор нөгөө хүмүүс маш ихээр ингэ сонирхоод одоо харуулж байна. Тийм болохоор сүүлийн үед бол айхтар одоо хичүү гэд юу тулгараад байгаа айхтар бол хүнд асууд байхгүй. Одоо илүү бий бол улам сайн олон хүнд энэ сайхан өвсөйлөө таниулж мэдүүлж ойлгуулж дээрэс нь тэр хэрэглэл материал энэ ч гэсэн сайхан тааруулж хийж үгүй гэсэн тийм бодолтой яваа. Аа зөв зөв. Эцэс юу юм бэ? Тэгэхээр эндээс би нэг юу дуу хаагдсан байна ирсэн жирэглээ юм хэлж гэнэ үчи. Ой юм хэлэг бол. Аа эндээс тийм сонирхолтой та бас олон шав нарыг сургаж энэ юг сурын спортыг хөгжүүлэхэд бас үнэтэй хувийн нэмэр оруулж явж байна. Тэгээд өөрөө залуу хүн байж идэг тийм ээ. Ийм сайхан залуу хүн ингээд энэ олон залуучуудыг урайлаад өв саялаа суралцъя гэд мэдээж хэрэг энэнийг суралцах юм хүнд их хат суудаг байх тийм ээ. Энд чинь манай дээр үед ингээ бодох юм бол тэгэл дайнд гараад явхад чинь ном сумаа өрөөд л ялалт байгуулахын төлөө л гардаг байлгүй дэ тээ. Тэгэхээр их сонирхолтой санаж байна. Үндэсний сурын 10-ааны одоо миний би ингээ хүүхд байхдаа бол бас тийм удаан суудгуу зөвхөн жоохон хөдөлгөөнтэй тийм хүүхдээс л байр нь. Тэгээд ялалт өөний спортоор хичээлээд ингээд хүн тийм доктор шүүршэлтэй болдго юм байна. Юмд одоо нэг 7 хэмжээ нэг огт нь гэдэг чинь би бол тэр нэг сум харуулж онохын тулд би машинарийн сайн тооцоолж байна. Машинарийн бодож тэр байгаль цагуурын салхи
тийм үү нар одоо хэр илүү халуун юу чтэй одоо юу гэдэг төөнжин гэдэг ч юм уу тий. Бүх химиг одоо агарын чигшил ямар хуу байна гэдэг тэр болгоноос ч хамаарал нөгөө нум маань эвэр шүрмэс улстай юу одоо модтой байдаг учраас жоохон халаад ихээр зөөлрөөл нөгөө цумных нь эсэл төрт удаашраад тутаал ингээл явдаг учраас тэр болгоныг гол нь мэдрэх хэрэгтэй байдаг. Тэгэхээр илүү хүн ийм одоо юу гэдгийг юм болгоныг олон талаас нь харддаг ухаалаг болдго юм байна гэж би харж байна. А тэгээ бүр ингээ олон жил харваа явж байгаа явцад энэ олон сайхан хүмүүс амжилт гаргаж байгааг харж байна. Тэр хүмүүс байна анх ямар хүмүүс байсан бэ? Одоо нэг ийм эмоцтой жоохон тийм бардам одоо юм жоохон тийм юу гэдгийг иймэрхүү хүмүүс дөргөн одоо ярьчдаг иймэрхүү хүмүүс байсан бол улам даруухан болоод үгэн цөөн болоод ингээл их сайхан төлөв болоод хүмүүстэй сайхан харьцдаг болоод хүндэтгэдэг болоод ихтэйл ингээл ирсэн чинь амжилт нь хүртэл ингээл агаал улам өндөр болоод оноо нөхсөөл наадам төрүүлэхийг хүртэл харж байгаа юм байна. Тэгэхээр энэ бол ерөөсөө агуу монголчууд юм байна. Ерөөсөө өв соёл уламжлал гэдэг зүйл бүх юм нь байдаг юм байна гэж би хүмүүжлийн одоо гэж би харддаг байхгүй. Тэгээд өөрөө би бас энэ сайхан спортыг ганцхан би өөрөө гарваад амжилт гаргаад явахаас илүү олон сайхан хүмүүсийг энэ сайхан спорт руу оруулъя. Дээрэс нь оруулах оруулахдаа сайн харваач болгоё гэж боддгийн. Миний аавч хүртэл өөрөө бас тийм хариуцлагатай. Дээрэс нь би чи Монгол улсын дахин мэрэгэн гавиатын чинь даваа хүү гэдэг хүний яг хажууд нь иргэдэн одоо ингэж хамт өмжигсэн юм багхгүй багт нь 13-14 настай манайх Эрдэнэ дотод ирж даваа хүү мэрэгний багт ирж хамт хажууд нь бэлтгэл сургалт хийж ингэж тэр сайхан үнээ суралцах надад боломж арсан гац тохош. Тэгээд тэр сайхан мэрэгэн багшийнхаа хажууд байсан учраас олон сайхан зүйлийг сурсан. Өнөөдөр залуучуудын дунд олон харваачдыг өдөртөө зохион байгуулад явахад багшийнхаа хажууд байсан учраас надад одоо бол бэрхшээлтэй юм бага байдгийг ер нь бол. Үнэхээр гайхалтай сайхан үйл хийж явж байна тий. А за дараагийн асуулт нь бүхний тухай асууя. Ер нь хичтэй төрлийн одоо бүхний мих гэдэг нь маш олон төрлийн мих гэдэг сонсож байхад тэр талаар цөмөрөө сайхан ярилцъя. Оо энэ дашрам дууштахад батар дагшиг маань харанхуй өрөөнд яга суугаад байгаа ингээд хүмүүс гайхчих магадгүй дахиад. Аа энэ тав гэрээгүй байдаг. Отоо гүрт манай тав гэрээгүй байна. Эхлэн тав тасарсан. Тэгээд ингээд сэтгэл зүрхээ зариулаад гар чийтэн тавиа сууж байгаа шүү. Та бүхэн ингээд. Тий, одоо тэгээд нөгөө бид нар чинь нэг Монголынхоо их сайхан өв соёлын тухай ярьж байгаа учраас тав гэрээгүй ч гэсэн тэгээд ямар ч үс аргалаад Утсыга тэнгийг дуустал тоонда. Тэгэхээр манай буяа багш ярих байхаа 90 дэхөр баянаа оргол нөгөө 660 гэдэг мэх үедэг гэдэл ингээд үдсэн байдаг. Би яг тэрийг болохоор тонгорох гэхээр дагууж тонгорох, дайрж тонгорох, одоо юу гэдгийг сөрж тонгорох, давхар тонгорох ч гэдэм үү, дан тонгорох ч гэдэм үү. Тэгэл хутгах гэхээр одоо дагууж хутгах, сөрж хутгах орч утгах яаж утгах ч гэдэг ингээд салбарчдаг болдог гэж би боддөө шүү дээ. За буяа багш доктор. За яг оо гавьят яг одоо анаа тэлчих. Ер нь бол манай бүхэн судалгааны талаар бол нилээд хэдэн мехийн талаар судалгаа хийсэн усуд би 1949 оноос эхлээд Монгол улсын арслан ванчин хууга Монгол бүхэн мехийн тухай ном одоо хэвлүүлж гаргаж ийлээ шүү дээ тийм ээ. Тэгтээ зэрэг энэ чинь нэг товчхон гэдэг юм бас харуулад ярьчихын зөв үжилж байгаа. Тэгэхээр ерөөс энэ Монгол бүхийн мехийг бол дотор нэг хэдэн хэсэгт хувааж байгаа юм л да. Гам мех, давхар мех, өксөр амх, хариулт мех гэдэг ингээд дөрвөн том хэсэгт бүлэгт байна. За ингээд Монгол үндэсний бүхэн холбооноос 2013 онд бас 20 гаруй эрдэмтдийн суглуулаад яг энэ мехийн талаар ингээд судалсан. Тэгэхэд энд бол ер нь нэг нийтдээ нэг Монгол бүхэд бол яг энэ дан мих гэхэд бол нэг үндсэн төрөл нь 30 гаруй л байдгийг 30 гаруй мих бий. А тэгээд харин энэ михнүүд маань нөгөө баруун талаараа бэлж байгаа дөө зүүн талаараа бэлж байгаа гэж яаж вэ? Аль эсвэл нь гарынх нь байс ямар байсан юм хөлийнх нь байл ямар байв энэ төр гэдгээр нь ингээд нөгөө хувилбар болгоод ингээд үзэхдээ зэрэг бол тэр
нэвтрхээ Монгол бүхий нэвтрхээ тэлд бол уусан одоо нэг 1000 орчим чим их байна гэд ингээд яг нарийн тогтоож чадаагүй гэрсэн л да. Ер нь яагаад ингээд бүхий мехиг яс ингээд бүрэн тоолоод яг тэд байна гэж хэлчих болохгүй юм гэхдээ зүгээр бүхийнхээ нэг хөгжлийг дагаад нийгмийн өөрчлөлтийг дагаад хувьсаад зарим нэмэгдээд байдаг, зарим нь бүхий хөгжлийг дагаад мартагдаад байдаг юм байхгүй. Тийм болохтой зэрэг одоо чиний дам мэх гэх хэд чин дотроо гараар хийдэг мэх гэж би хөлөөр хийдэг мэх гэж би ингээ гар хөл хоёулаа хослоод их биеийн оролцоод хийдэг юм мэх гэж бас байж идэг тий. Тэгвэл давхар мэх гэдэг үг үг гэж яддаг гэхээр ерөөсөө хоёроос дээш мэхийг нэг зэрэг хийгээд нөгөө сэлтгч оонох тий дэлээ хийж байгаа энэ үйлдэлийг бол олон одоо давхар мэх гэж биш. Угсраа мэх гэхдээ зэрэг нэг мэхийг хийчгээд учраа бүхэн тогтоох юм бол олон хоёр төмхөө залгуулаад хийдэг юм хэлбэр байж байна. А хариулт мэх гихтэй зэрэг нь хүн унах гэдэг мэх гихтэй зэрэг нь яг хүчийн дагуулад юм уу аль эсвэл сөрөөд зөрүүлээд хийчихэж байгаа юм мэхийг бол олно да хариулт мэх гэж ингэж нэрлэж байна. Тэгэхээр энд чинь би нэг одоо зургаар хүмүүст нэг хэдхэн мэхний үндсэн төрлөөс нь хэдийг нь харуулах гэж байна. А за тэгэхээр энэ чи бол олно нэг өвнө алдартай арслан бадамсрын дарслангийн одоо нэрээр бүр хондогчжуулсан сэрэн нонгу гэдэг мэхийг хийж байна тийм ээ. А тэгээд энэ сэрэн нонгу мэх бол олно одоо маш их 20 дугаар зууны ихэнх үе донд хүртэл ингээ сайхан түгээм үйл хэрэгдэгдэжсэн. Одоо бол олно сэрэн нонгу мэх барыг үзэгдэх байлж. Тэгвэл нь яагаад ингээ тийхээ болчихсон бөхчүүд нь муудчих юм уу аль эсвэл мэх нь болохгүй байгаа мó гэдэг зэрэг нөгөө бүхий хөгжил чинь шин шатанд орчих чадах. Одоо 1950-60 оноос эхлээд чинь Монголын үндэсний бөхөр барилддаг бөхчүүд чинь цаан булжуудаа бөхчлөөт бөхөр давхар хичээлээд нөгөө дэлхийн олимпийн тавцанд барилддаг бөхчүүд маань энэ үндэснийхээ баяр наадмын одоо энэ дэвжин дээр барилдж байна шүү дээ. Тэгэхээр чинь нөгөө ийм авсаархан мэхэнд өнч хүн байхгүй хариулт мэх бодож олоод хийчих гээд. Тэгтээ зэрэг нөгөө бүхий хөгжлийн чинь дагаад яадаг юм ихтэй зэрэг хүм мэхийгээд тэр мэхэндээ өөрөө унахгүй тулд хариулт мэх хэлбэгтэй өөрөө эргээд хурдан унчих боломжтой тийм мэхийг бас хийхэ болоод хэлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь бол нөгөө бүхий хөгжлийг дагаад яваад байна гэсэн. За дараа нь энэ чинь одоо өмсөх мэх байна тий. Одоо нөгөө алдартай зан дэмтэн дэр зан бүр өмсдөг дэмтэн дэр чигээд одоо алдарсан байсан. За тэгэл энэ өмсөх мэх бол уул байхаах уу одоо хүртэл бас одоо ийжил байдаг. Төрийн наадмын их өндөр даваанлуу гарах тусмаа болоод энэ ихний нэг пидэг хөвлөгөр рүү яхан цөөрж ирдэг юм байна. Тэр нь яагаад гэвэл яг төрөө чи эсэнтэй холбоотой нэг өрсөлдөгч нь илүү өндөр төвшөнд байх тусам тийм одоо олон янзын гарын үзүүрээр эдгээр хийчих мэхэнд унхаан байдлаар хэрэгтэй зэрэг нөгөө мехникийн сонголт нь өөрчлөгдөж ирдэг байхгүй. За одоо мөн одоо хавсар хавирах гэж яхан ойрлцоо хоёр төрлийн мэх байж гэн. Одоо энэ жаргал баяр зааны хийдэг энэ хавсар аа бол нэг ямар нэгэн барьцгүй байжгаад хүний хоёр хөлийн гişigдлийг тааруулаад ингээд зайнаас одоо өшгөлж унгах тийм ээ ташаа хоёр хөлийн ташаа өшгөлж байгаа шүү дээ. А тэгвэл хавирах гэдэг нь зэрэг барьцтай байжгаад одоо энэ баруун гарт талд нь харагдж байгаа энэ дүрстэй адилхан тийм ээ хөлөөрөө наагаад одоо ингэж татж ингэж унах одоо юм хэлбэр үйл байж гэн. За мөн одоо дунгуйлчих мэхний одоо зарим хөвлөмөр нь бол гар дунгуй гэж байж байдаг тийм ээ. Эцээ бол нөгөө төрөвчийн үдсэн шиг заг цээр хүзүүн дэгүүр ээ нөгөө сэлтгч давуулж татаагүй хийгэн гişigдлийг нь тааруулж байгаа одоо ингээ хий татчихж байгаа юм. Ингээд одоо ажиж байна. За ингээд хонгодох мэхний одоо хөвлөмөрүүд ээ. За энэ хонгодох мэх бол бас Монгол бүхий их үндсэн хөвлөмөр байж байгаа. Ний ялангуяа энэ Монгол бүхээр барилдж байгаа бүхчүүд нөгөө чөлөө түгээр барилддаг болсонтой холбоотойгоор маш их одоо бүр түгээм мэл болж ирсэн одоо ийм мехний одоо нэг төрөл гэж байна. За одоо тахимдах мехний нэг хөвлөмөр байж байна. За ерэн зүгээр наад гараа ингээ сэнжигдэж сэнжигнээс бариад чиг хийдэг барихгүй чиг одоо тахимддаг хэрэгний жишээ нийгэм тахимч гэдэг юм уу ингээд нөгөө тахимдах мэх гэдэгтэл яг ингээд нэр томьёо байдлаар нь салгаа томьёо байдлаар нь салгах юм бол дахиад дотроо 10 гаруй ингээд задардаг байхгүй тийм үү тэгэхээр энэ чинь бол одоо юм их олон хөвлөмөртэй ойлчих. За нөгөө хоёр аврагын маань барилжээс одоо энэ сүлж их мэх байж байна. Хөлийн аваад нөгөө хөлийн хин гişigдлийг одоо гараараа одоо ингээд сүлжиж унгаж байгаа юм их байж байна. За мөн шуудагдж өргөх мэхний хөвлөмөр харагдчихэ. За мордох мэхний хөвлөмөр харагдчихэ. За ийм олон одоо хөвлөмрүүд ингээд одоо манай Монгол хүн болгон л одоо барыг бүх юм барилдаа нэг үздэг барыг одоо биеэрээ мэдэрч яадаг учраас би одоо ингээд нэг цохон одоо их олон юм ярихгүйгээр цохон хэдэн зурган дээр л ингээд харуулдаг шүү дээ. За ингээд одоо гуйдах мэхний маш олон одоо
хөвөлмөр байж байдаг. Энд чи бол одоо бүр давуулж байгаа маш их уран одоо акшнт нь одоо бас энэ зургийг авч байгаа акшн гэдэг нь одоо их юм сайхан одоо харагдчихжээ тийм. За ингээд одоо шинэ гуйдах гэхдээ одоо яг ингэж одоо давуулж гуйдах байна, далавчилж гуйдах, зайлж гуйдах энэ төр гэж одоо ингээд цаашгаа ингээд хөвөлмөрүүд нэг бол одоо маш олон болоод явчихна. За мөн одоо гар ихний нэг хөвөлмөр явчих. За энэ бол одоо бүр гар ачаад лавхан ороод ирэхтэй зэрэг нь баг одоо нэг орчин үеийн бүхий төрлөөр болоод үүрээ хэлбэрт оруулаад одоо ингээд шууд мөрөн дээгүүрээ давуулж татаа таяах гэж байгаа одоо ийм барилтаны өөрний л одоо энэ сар гэж байна. Тэгэхээр одоо бид нар бол бүхий Монгол бүхий нэхийг бол ингээд бас ингээд зогсчих юм байна. Энэ хідэн мих байгаа л өөр мих гарч ирэхгүй юм байна гэж бас бодож болохгүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө бүхийн хөгжил ямар олж ийн нөгөө тамирчин маань бүх маань өөрөө яаж уран сэтгэж ийн тэрнийхээ чинийгээр нөгөө михийн хөвөлмөр болгоод ийгээд байдаг юм байж байдаг. Тэгээд нөгөө нэг гол онцлог бол ерөөсөө ямар мих нь одоо илүү хүлдэж ийдэг юм бэ гэхдээ зэрэг нэг барьцнаас юм уу нэг үйлдэлээс цааш нь үргэлжлүүлээд олон хөвөлбөр хийж болох мэхнүүд нь илүү их түгээмэл үлдээд байдаг. Одоо энэ шахаж татаж байгаа одоо энэ хөрвжүү харцгийн одоо сайхан зураг байж байна. Энд чи одоо хөнтөрөх гэж энэ ордуураан одоо шахааны барьцнаас баруунгуудаа одоо ордуураан татаад хөнтөрч орж ирж байгаа. За тэгээд яг энэ хөнтөрч мэхэнтрийг бол жишээ нь одоо яг манай алдартай авраг төвдөн дөрж авраг энэ төр бол одоо маш сайхан хийдэг байсан. Хүндэрч яад л урдаа гисгэд ирэхээр сүйлээд унахдаг байсан. Ингээд одоо сайхан түүх болоод үлдчихсэн юм болж байж байна. За ингээд давхар ачих одоо мэхний хөвөлбөр энэ чи харагдаж байна. За тэгэхээр энэ давхар ачих мэх чинь бол яг одоо үндэсний бүхэн хийдэг үндсэн хөвөлбөр нь бол нэг янз байхад одоо жишээ нэг юуда бүх сам бүх хичээлдэг бүхчүүд болоод ирэхтэй зэрэг өөр одоо их уран болгоод нэг өөр бүхний төрөлтэй баг уйдд болж байгаад ингээд хийдик болчихсон. За ард нь гараад өргөж хийж байгаа одоо юм зураг байна. Энэ бол одоо улс орчлон 30 жилийн агаар резервтөрөнд барилдж байгаа хоёр бүх бай тийм ээ. За ингээд мөн одоо хөнтөрсөйлөх мехний одоо үйлдэлийг харуулж байна. За мөн одоо хөлт нь орж байгаа хөвөлбөрүүд байж байна. Нэг харуун юм байдсан байна. Тийм. Тэгэл одоо хацсах, хонгодох байл одоо энэ мэхний маш олон одоо юм хөвөлбөрүүд байж байна. Тавхан айдах, дэгээд гэдэг юм. Энэ одоо бүр дэгээд байгаа энэ зураг бол 1910 оны үед Монгол нутгаар явж исэн хүмүүсийн гарсан одоо юм зураг байж байгаа шүү дээ. За ингээд одоо тавхан айдах мэхээ тэр байж байна яа гэж. Аа. Тийм. За тэгвэл хариулт мэх гэхээр бас ингээд нөгөө бүх мэхийхтэй зэрэг зөрүүлээд тэр мэхийг нь хориглоод хийж байгаа мэхийг хэлж байгаа юм. Одоо чинь энэ 85 оны наадам би 40 зааны хөлт нь Хөрлө Батар начин одоо хөлт нь орохтой зэрэг нь хариулт болгоод одоо хоёр хөлийг ингээд татчихсан. Тэгээд одоо ийм сайхан эгцэгтэй акшин ингээд байж байна. За мөн одоо энэ энэ талд нь бол одоо мөн яг хөмрөө ихтэй зэрэг нь гараараа тулаад төлөө суглаж аваа. За тэгээд одоо хэн нонох нь үг гэдгийг ингээд хүн цааш нь өөрө өргөжлүүлээ сайхан төсөөлж бодмоор одоо ийм сайхан төгсөл харагдаж байна. Охстрам ихнүүд ихтэй зэрэг нэг мөхийг айл өргөжлүүлээд нөгөө мөхөө хийж яадаг одоо ийм хэлбэрүүд байна. За энэ манай хорц зарчлан бадам зэрэг зарчлан гэм барьж байгаа одоо зураг байж байна шүү дээ тийм ээ. А одоо баруун гараар зүүн тахмид нэг суугаа төлөө татахтай зэрэг цаа төлөөрөө татаа тавьдаг юм уу. Ингээд одоо мөхийж байгаа. За ингээд шуудгаас шахаж татаа тогтоохтой зэрэг нь ордуураа одоо өвдгөөрөө шахаад гүйлгэчихдэг юм уу. Ингээд ийм олон янзын ингээд мөхнүүд байж байна. Тэгэхээр ер нь бол Монгол бүхийн мэх гэдэг чинь ерөөсөө нэг ясандаа нийгмийн гэдэг юм одоо энэ бүхийнхээ энэ хөгжлийг дагаад ингээд хувираад яваад байна. Одоо бүр ганцхан Монгол бүхчүүдийн барьж байгаа мэх чинь ганц үндэсний бүх дотор чиглэлтгүй одоо дэлхийн бусад бүхний төрөл бүр өөрийнхөө нэрээр нийлгэж байгаа шүү дээ. Тийм ээ. Одоо манай тий айд аврагын маань хийдэг мэх чи одоо бүр айд гэдэг нэрээрээ дэлхийн одоо бүхийн одоо мэхний төрөлд ингээд тэмдэглэгдээд үлдсэн байж байгаа ч юм те. Тэгээд ер нь ингээд энэ бүхэн спорт хаашаага хөгжөөд энэ тэрийг дагаад тэр дүрм журм нь ямар болоод байна тэрийг дагаад л яг тэрэнд нь нийцсэн мех техникүүд нэмэгдээл тэрэнд арай нийцэмжгүй байгаа мехнүүд нь яхан мартагдах тал руугаа ингээд явна гэж ойлгож болж байгаа юм да. Аха. Ста сайхан. За би тэгээд энд нэг хин Манлайн засаглаас асуух нэг асуулт байна. Юу гэхээр мэдээж хэрэг энэ бүгчүүдтэй ойрхон ингээ байсан хүний үед ийм тохиолдож исэн хөвгөлтэй явдлууд байна уу? Тэгвэл бас тэр явдлаасаа дурсан уу гэж.
Хөвгөлтэй гэхээр чинь нэлээ олон л байдаг. Яг хоо зөвөр одоо жишээлбэл нөгөө бүхэн цэцүүд гэдэг чинь бас анхааралтай явах болоод нэг талбаад хідэн хос хөөрөлдөх үү. Тэгээд ар өрөө бас ардаа нүттэй юм шиг явах болоод бүхдөө дайрагдээд өнхрөөд унахыг алийг дэрхүү бас тийм ээ. Тиймэрхүү юу бас хажиглагдч л байдаг. Аа тэгээд зөвөр хөвгөлтөөс дурсамжтай гэдээ би онцлоод ярил 2004 оны наадмаар байхад тавын даваа эхлэгч яхад гівгэнд бүр усан маш ширүүн бороо орсон юм. Аадар ороод. Тэгээд нөгөө бас тэсээд нэг хідэн бүхө барилжээсээ бүгдээрээ гүйлдээд нэг ордог бичлэг байдаг да. Тэгээд би өсгөө аваргыг авч гараад над дээр цалаа дуудаж гараад өсгөө аваргыг яг над дээр гасан. Тэгээд бороо ороод нилээн барилдаад бороо оронгуут нь би малгай өвөртөлцөө. Малгай өвөртөлчөөд гараа ингээд дээр нь ингээд дартсан. За тэгээ би өөрөө бол шалбан ороод ерөнхийдөө бол тэгээд өвөрт байсан юм чи гараараа дээрээсээ дартсан баг хуурай шаху. Тэгээ бороо намдаад бус асуудлууд болохоор ингээд малгайгаа ингээд барь зогсоод тэр нь ерөөсөө шалбан ороод тэгээд дээл уцтайгаа бүх асуудлууд одоо бүхчүүд асуулгүй бүгд нороо тэгээд яг дараа нь бороо намдсан хэсэг хугацааны дараа нэг 20 30 минутын дараа бороо намдаад гарсан чинь нөгөө тэнгилтгэн талбайч нин дэндээ бас зүлэг учраас жаахан овон тогомтой энд энд ус тогтцсон. Тэгээ бүхчүүд бас жаахан ус тогтоогүй тэгш газрыг хайгаад ингээд барилдаа эхлээд ингээд явсан чинь би өөрөөсөө өсгөө аваргын малгай хов хорийг гаргаад ирсэн. Тэгээд өсгөө аварга барилж нэг ингэснэ. Зарим нөгөө бүхийн малгайг мушгиж ирсэн дээ усга. Тэр чинь нэвт норцсон юм чинь. Өөрийнхөө малгайг мушгиад тэгээ өсгөө аварга ингэснэ. Үш. Малгай чи ягаад хоороо байт юм. Би өвөрлөцсөн юм агсан чинь. Аа за за. Тэгээд дотроо их баяртай болтой нэг тарамжтай болтой. Өө тийм үү гэд ингээд инегээд. Тэгээ барилдаа үргэлжлээ. Тэгээ тэр жил өсгөө аварга төрүүлж ирсэн. Тэгээ би бүр тэнд бас бэлгшээ одоо юу гэдэг тэгдэ бас тэр санаанаас гарддаг уу бас барилдаануудын нэг тэр л дээ. Сонирхолтой юм байна те. Яг бүхэн үед бол бороо орн, нар их шарн маш янз бүрийн цаг агаарын өөрчлөлтүүд гардаг. Тэр болоход ингээд аваалт туулаад гараад. Тийм тэгээ Монгол бүх Монгол одоо энэ суур хурдан морины уралдаан ингээд энэ 93 наадам чи ерөөсөө тэгэл ямар ч цагт ямар ч байгалийн үзэгдэлд одоо цас бороо орж исэн хайрга чулуу одоо ямар ч салхи өвтэй үед бол тэгээд хийжээд бас болж л яддаг их сайхан юм дээ монголчууд байна. А манай дөрөв нөгөө Даян мэрэгэн Дондон маань бас их гоё хэлсэн л дээ. Тэр эхэлж яхад нөгөө сурыг одоо монгол хүн болгон маш их авьяастай байдаг, маш хурдан сурдаг гэдэг маань ер нь монгол бүх за тэгээд энэ морь мал малх ухаан одоо морины соёл гэдэг маань за тэгээд морь унах багасаа хөөгдөж 3 4 наснаасаа бараг л тэгээд тэр сөхөлд ороод морин дээр суугаад тэрс өдөөний хөлтүүд ийгдэг. Тэрүүн шиг л одоо сур бүхэд авьяаста одоо жоохон хөлтүүдийн чинь заа нэг барилдаах гээл тэгэхээр 2 3 настай хөлтүүд чинь барьж аваад үзүүгээр нь тэрж аваад дэгэ ороож идэг. Тэр дэгэ орохыг хинч цаагагүй тэр хөлтүүд ерөөсөө л өөрө цаанаасаа нэг тэр энэ зүйлүүд маань яг л монголчуудын маань нөгөө юунд байдаг. Цусанд байдаг нөгөө гээнд нь байж байдаг. Цаанаасаа л ерөөсөө байдаг юм сайхан зүйл юм байна гэж би бодож байна. Тийм тийм байна. За дараагийн асуулт Даян мэргэнээсээ асуулт асууя. Таны ард нэг сайхан олон төрлийн номнууд байна. Маш олон төрлийн номнууд ямар номнууд юм болоо? Эхэлт орцолтой. Эсвэл таны хэрэгждэг номнууд юм уу? Тийм. Хамгийн дээд төр хамгийн дээд төр байгаа тэр цагаан ном бол би уцаа наданд хоёр төрүүлж нэг үзүүлэлттэй. Аа. Тэгээд Шүлэнгийн дулааны Баатар гээд одоо сайхан өгч юм байна. Утсан 10 ачтын утсан сайхан ном ч гэсэн тийм байсан. Одоо бол Сэрүний хийж өгсөн ном. Тэгээд тэрний дараагийнх нь болохоор миний өөрийн төрүүлж хийсэн нэг ном байна. Энэ ном болохоор энэ жилийн миний хийсэн ном. Би яг нэг жил болгоныхоо нэг өөрийнхөө хийсэн номнаас нэгийг аваад эртээ тавьчихсан. Тэгээд бас сайхан. Тэгээд энд болохоор миний одоо энэ жилийн сенатанд тарах гээд
тавьчихсан ном маягаар уутаа сая аднаас оруулж ирэх шууд тавьчихсан. Тэгэхээр энэ хаваач хүний хувьд ном сум хэрэгдэл гэдэг бол маш чухал. Аа. Өөртөө тааруулах хэрэгтэй. Тааруулж тохируулах хэрэгтэй. Өндөр нам одоо хүний өөрийн одоо гарын урт өгн бие ерөнхий байдал тийм үү? Хэрвээнээсээ бүгднээс чадтал болж номаа зүг сонгох хэрэгтэй. Хатуу зөвлийн урт тааруулах хэрэгтэй. А тэр нь жоохон зөөлдөхөд бол болохоо ичдэг, жоохон хатуудхад болохоо ичдэг тийм үү? А болохоо байна гэдгийг үхлээд маш нөгөө нарийн одоо тохируулж ийж өндөр амжилт гаргаж байгаа үний хувьд тийм үстэй шаардлагатай байна. А тэгээд тэрэн дээрээ номондоо таарсан сумыг дараад нь сонгох хэрэгтэй байд. Хүндэтж болохгүй, өнгөтж болохгүй. Сумны нисэлт гэдэг бол маш чухал. А маш тааруулж тохиромж сайтай ном бол одоо хэр оргийн салхинд сум хийсгүү. Их талсан ч гэсэн одоо тийм амархан одоо сулрахгүй, одоо номон сулрахгүй. Чичээдэг шийдэх юм тийм. Тийм байна. Тэгээ энд нөгөө нэг юу а таны нэг юу байлээ даян мэрэгэн гээд видео бид хоёр бас үзсэн л дээ жак тэр юм дээрс тэгээ нэг богнохон хэсгийг бас үзэгчд сонсогчдод харуулт юм уу гээд бэлтгэсэн байгаа. Даян мэрэгэн яндан гой юу зураг байхгүй шүү дээ. Зүгээр ном сум харвааны тухай. Сар хаан тийм аа бид яах тий. Тэрийг болохоор нэвтрүүлгийн дараа тавьсан ч болох. А за за тийм харвааны үүсэл тий. А тийм. За тул тэрийг дараа юу нэвтрүүлгийнхаа дараа хэдэн минутын бичлэг байсан бэ? 4 минутын. За тэгвэл дараа нь тавья. Өөрийнх нь одоо юу линкийг тэгвэл доор бас байрлуулъя. Яа тэгэхээр Аян мэрэгэн яндан гээд YouTube дээр хайхаар зэрэг маш гоё бичлэг гарч ирж байсан. Тэр арай урттаад нөгөө арай их байсан учраас бид нэр бас тэрийг яг тасалж ингэ тавьж яасан гоо. Тийм. Тэгээд сур харааны асах хэрэгтэйсэн. Ямар зохион байгуулалттай ёс зүйтэй ер нь явд юм болоо. Тэр талаар одоо бид нарт бол маш мэдээлэл хомс баг байна. Та энэ талаар ярьж байгаа. Би одоо 2015 оноос хойш нөгөө өмнө 11 оноос 15 хүртэл Уулуурха төрийн одоо төлөвлөгааны компанид ажиллаж байгаа. Тэгээд 15 оноос хүртэл хилийн цэргийн хилчин спорт хороонд амьчнаар орсон юм. Тэгээд 17 оноос хойш басгалжуулагч болсон. Ингээ явж байгаа. Тэгээд намайг одоо хилийн зэрэгт орохоос өмнө хилийн зэргийн маань хүчөөд бол ангаараа наадын бэлтгэлд болохоо гарддаг байсан. Тэгээд би одоо хилийн зэргийн багийг үрдүүлээд ингээ гарддаг болсон. Хүчүүд маань надад тэгж байна. Манай хүчүүч бас их ёсч ёст одоо яг сайттай, эрэм тарантай. Гэтэ ер нь харваачд бол багы манайхаас илүүхгүй юм биш үү гэхээр тэр ер нь бол одоо ерэн дараа гэдэг зүйл. Тэрс нь ах зах тэр одоо цол тэр гэдэг зүйлийг хүндэтгдэг. Энэ зүйл нь бол маш одоо сайн гэх юм уу? Ямар ч одоо тэр тусмаа одоо хүмүүс ингээд гаднаас шинээр нэмэгдэж орж ирэх тусмаа улам ойлгоод тэгээд амжилт нь ахих тусмаа улам хүн төлөв даруй улам тийм зүтгий сайхан хүндэтгэдэг юм болдгоо юм спорт. Яг тэгэхээр одоо нэг одоо ингээд оноод их сайхан харваад бид нар чинь нэг дөрвөн сум харвал одоо үндсэндээ дахиад 2 цаг юм уу 2 цаг 30 минутын дараа дахиж дөрвөн сум харддаг. Тэр хоёрын хооронд хүний тулгуунд их олон юм бод. Тэр хоёрын хооронд тэнгэр хангай цаг агаар их олон болж өөрчлөв. Залхитай байсан юм гэж байгаа, салхигүй болно, бороо орно тийм ээ. Ингээд салхионоос байж байгаа урдасаа болно. Энэ болгон дээр хүн маш тийм тайван ухаалаг гэж байж ич зүг оновчтой шийдвэр гаргав. А өөрийнхөө биеийг ч олон тогон бодлоор орж ирээд хахад доктортой байлгаж чаддлаа. Ингээ хамгийн одоо удаан хугацаанд өөрийгөө тэр 3 өдрийн турш өөрийнхөө одоо морийг одоо уяа солинд харуулж хоолундын дараа бүх чөксөй ялгаа авахгүй хамгийн хүчтэй бяртай эртний үеэ харуулдаг. Харуач хүн хамгийн тэр сайхан доктортой тэр төсмөлийн төлөв ийм үеэ сайхан харуулдаг. Тийм болохоор угаасаа яалт чарахгүй одоо ёс тэншил уламжлалтаа өргөж одоо дийлж сай тэгж бас арахгүй болгох юм спорт аа. Тийм байна.
Тэгээ ерөнхийдөө бас их сайхан одоо сур харвааны үнц энэ ач холбогдлын тухай дээр бас сайхан юм ярьж байна тийм ээ. Тэгээ ер нь цааш одоо цаашдаа одоо энэ сур харваа хэрхэн яаж дэлгэрч хөгжөөсэй гэж боддог. Одоо жишээлх юм бол гадаадд байгаа монголчууд наадмаа хийдэг л дээ. Аа тэгээ наадмаа хийхдээ бол бид нар бүх барилтхыг нь ямар ч хэсэнгээд үзүүлчдэг. Гэтэ сур харж байгаагуд нэг тэтгэлээ яаж чадахгүй байх шиг байдий. Тэрэн дээр та юу бодож санаж авдаг вэ? Би одоо ер нь бол хардаг л да. Одоо жишээлэл Лос Анжелес, Вашингтонны наадам гэдэг тийм Сиднейд наадам болж ийн гэл ингээд Сөүлийн наадам ч юм уу. Тэгэл харж байгаа тэрэн дээр юу байхгүй харагдах байхгүй. Сарваа байхгүй харагдах байх. Харин тий бүх барилддаг. Аа морь уралдахтаа хүүхдүүдээ гүйлгээл ингэж байгаа бас заримдаа харагддаг би харддаг. Тэгээд яг шагаа бас харуулж ийдэг. Тэгээ би яг бас энэний өчр холбогдлын талаар бас нэг тодорхой хэмжээний юм өөрийнхөө юм судалж байна юм. Яагаад одоо хоёрын дэлгэр багш бас энэний талаар бас ярих байх. Би гэхдээ яг өөрийнхөө мэдж байгаа юм их тий. Бүхийн барилдаа гэдэг бол одоо энэ бүх лус юу цавдгийг байсгадаг гэж би нэг хүнээс сонссон. Одоо хүн болгоо авраг болгоо ч юм өөр өөр одоо онцлог шинжтэй юм байдаг. Дэвэ шаваа нондоо байдаг. За морины уралдаан гэдэг бол лусыг байсгадаг. За сурын арваа гэдэг бол одоо сахиус. Сахиус гэдэг одоо байсгаж зингүүлж байдаг. Тэгээд цаас. Сахиус гэдэг нь одоо сахих гэдэг. Арваач хүн бол маш тийм заач үү тийм үү тийм байх хэрэгтэй гэж би бол ойлгодог байхгүй миний үг. Тэгээд энэ гурван байна. Гуруулаа бүрэн бүтэн байж ич тэр бүх одоо уулуу сангаа дэлхий юм ааш чи. Бүх юм сайхан гişгэн байт юм ааш би ойлгодог. За. Тэгээ яагаад би Захва аймгийн 24 сумд 17 онд улсын наадам төрүүлчихэд 18 оны 3 сарын 8-наас 4 сарын 8-наас 5 сарын 8-ны тавч цар а тухайн жил мага би их сайн л байсан төрүүлсэнийхаа дараач. Гэхдээ би яагаад гэхээр би та яваад очиход харваг ойлгохгүй нутгийн ард юм маань харваа мэдэхгүй байхад би надад сэтгэл жоох дондор байна. Тэр би хүн болгоод мэдүүлэхээс энэ зайх нь ойлгох гэсэн. Яа заримдаа маш олон хүн орлоо одоо амгийн анхны сум, зохны эдэр сум өдөр чөнгөө 70 хүн ингээл бүжгэнэл үзсэн. Тэгээ оройн би ороод ирсэн хоол ч идэж чадахгүй унтаал өглөө уцааж тайлж чадахгүй. Ингээл хэн сар явсан. Тэгээд ер нь бол илүү сайн одоо дэлгэрүүлээд илүү сайн одоо энэ мэдхгүй ойлгохгүй байгаа хүмүүст энэ үсэйлээ зүйлийг сайхан бүрдэж төгөөх хэсэн гэж би боддгий. Яг тэр энэ сайхан одоо спортоор хичээлж дэдтэй сайн сайхан яваад байлж багддаг учраас тэгээд төрийн орныхоо одоо Монгол улстай бол иймэрхүү иймэрхүү ажлууд хийж байгаа бол одоо гадаадын тэр одоо юу тэр том том хотуудын наадмуудыг би сайхан хийгээд болох бодож байгаа. Бас тодорхой хэмжээний хүмүүс одоо тэнд байгаа хүмүүс монголчууд маань юу харваа сонирхоод харваа ингээд сурмаар байна. Техникийн зааж хэрэглэх хэрэгтэй байна гэх юм би таахны хэмжээнд жагнал харуулсаар амун одоо ингэж интернеттээ тоод техникийг зааж өгч бүрэн болж байгаа ч юм уу гэж үзсэн. Аа. За зөв зөв. Талалаа. Бас энэ гадаад байгаа монголчууд мань үзэж байгаа хэрэв суур сурын харваа дээр сонирхдаг хүмүүс ахын бол бас манай яндан мэрэгнтэй тий дайм мэрэгнтэй холбогдож болох нэ. Бид нар дамжуулаад холбогдоод энэ хүнтэй холбогдох утас ширмэс одоо юу гэдэг тэрийг яаж гэнэ. За манай тал тагшин тимиг дээ манлай засгуулчийн цэрэг тоссон шиг байна. Өөрөө тайхан ярьчихсан. Одоо ер нь дуусах төгчөө шүү. За юу яагаад тэгээд өгчсөн маань асуулт байвал асуултаа бас бэлдээд доор комент хэсэг бичлээрэ. Тэгээ асуулт байвал асуугаа. Ер нь бид дуусгах тийшээгээ болж энэ да тийм ээ. Аха. Тийм Монгол ярьсан Монгол ярьцлага маань одоо энэ язгуурын өв соёл их хил түүхээ танин мэдэх түгэн дэлгэрүүлэх юм зорилготой байгаа. Тэгээд та бүхэн монголчуудтай зориулж урайлаг өг хэлнэ үү гэмээр. Одоо
зачилтаасаа хүсэж байна. Тэгээд сансагчдын асуулт байвал асуулт нь дараалаад ихтэй асуулт гайгүй юм шиг байна. За, буин тэгэхээр авч та. За. Та бас нэг жилийн яг нэг жилийн ан дээр дахин орж байна. Төрөө жил анхны зочин болж оролцсон. Тэгээд энэ жилээс дахин наадмаар ингэж оролцож байгаа маш сайхан бэлгтэй өдөр байна. За, харин тийм байна. Одоо та бүхэн ч одоо үзэж байгаа. Тий, олон орон зугаа, улс зугаа эхний тархан суурьшсан энэ монголчуудаа хөрөх гэдэг бас үйлдэл үйл хийж гэнэ үү гэж миний хувьд бол харж байна. Нэг мэдхэд л одоо 365 онцсон. Дахиад дараагийн дугаарт нэг орж байгаа. Энэ бол одоо их сайхан завшаа юм аа. А тэгэхээр ер нь бол одоо бид одоо энэ өвс ойлон бол бахархасан гадна өөрсдөө оролдож үзэх ёстой. Ярээсээ энийг манай залуучууд бол яхан мартах гээд байдаг. А нөгөө наадам сайхан гэж үзэл морин уртаа сайхан сур харуулч мэн сайхан юм а бүх хүн гоёо гэж үзэл байдаг. За баг тэгээ зург хөргийг нь бурхан шүтэн шигэ тахичихад тэгээ тэрэндээ өөрсдөө ойштож чадахгүй байдаг. А тэгвэл одоо бол яхан системээр оролдоод үзэх ёстой. Өс хор харуулч ийм сайхан юм бол би нэг ном ичний татаад үзхийс ингээд татаж үзчихэ чи тэр хүн одоо сая мэдрэмжийг нь ойлгох байхгүй тийм үү? Тэгэхгүйгээр энэ мөн сайхан харуулчаа гэж зургийг нь тавьчихад аль эсвэл энэ мөн эртний ном шүү гэж номаа тахичихаа тэндээ өдрө болох орч мөргөд энэ монгол өвс ил маань цаашаа хөгжиж чадахгүй уламжлагдаж чадахгүй байх. А тэгэхээр одоо бидний миний өрөөлөх гэдэг зүйл бол энэ дэлхийд яа дархан суурьчихсан энэ сайхан олон сайхан монголчууд минь энэ өв соёлоо өөрсдөөхөө биеэр оролдоод үзье. Тэгэхээр хүн болгон өөрийнхөө хэмжээгээс чаднаа. Тэгэхээр энэ чадж байгаа зүйл чинь уламжлагдаад ирэх тусмаа өөрийнхөө хүүхдтэй, дүүтэй юм уу заагаад, үр ач нартай заагаад ирэхтэй зэрэг энэ чинь одоо сая жинхэнэ амьд уламжлал болох юм байна. Тэрнээс биш одоо бол бид нэг зүйл нь илүү сайхныг нь сонгож авч цөөхөн хэдийг нь энэ одоо авчирж одоо юу гэдэг бахархал маягаар ингэж ярьчихад одоо бид нар бол зүгээр энийг бахархах ёстой хүмүүс тэрнээс энийг хөгжүүлэх ёсгүй гэдэг ийм ойлголт бас илүү түгээмэл яваад байгаа учраас би энэ үгийг хэлж байгаамаа. За тэгээд ер нь бол одоо манай энэ үндэсний спорт бол нэг сүүлийн 100 жилд бол маш хурдтай ахиж дэвшсэн байхгүй юу. Тэгэхээр одоо бидний энэ шинэ 100 одоо бид нар ардын хөвсгөлийн 100 жилийн энэ жил тохиож ийлээ. Тэгвэл дараагийн 100 жил биднэрт юу хэрэгтэй байгаа юм бэ гэхдээ зэрэг одоо энэ үндэсний спортоор бид нар ямар бодлогоор хөгжүүлэх вэ гэдгийг одоо бид нар томьёолох ёстой. Одоогор бол бид нар нэг талаасаа соёлын өв юм шиг нөгөө талаасаа Монгол наадам гэдэг чинь үндэсний спортын одоо оргил тэмцээн юм шиг ингээд ийм хоёрдмал утгаар хийгээд байгаа нь бол цаашдаа өшөө сайн одоо боловсронгуй болох хэрэгтэй юм байна. А хэрвээ бид нар энэ бол соёл юм, шоу юм, хүмүүсийг аль болох татах гээд байгаа юм, харуулах гээд байгаа юм гэх юм бол тэр талынхаа бодлогыг илүү төлхөө хийх ёстой. А тэгвэл аль эсвэл нь одоо олимпийн наадам шиг энэ чинь тэгвэл нь одоо үнэхээр шалгарсан тамирчтай оролцуулдаг энэ үндэсний спортын энэ хамгийн том наадам тэмцээний юм шүү гэдэг утгаар хөгжүүлэх юм бол бас нэг бодлого боловсруулах хэрэгтэй байна тийм ээ. За тэгэхээр энэ хоёр загийг бид нэр маш сайхан ялгаж олж байж одоо энэ үндэсний спорт маань улам сайхан хөгжинө. Одоо Монгол бүхэл бол сайхан хөгжиж байна. Гэхдээ олон улсад хөгжиж чадаад олон улсын юм уу дэлхийн хэмжээний тэмцээн хийж байгааг бол бас үгүй л байна тийм үү? А манай үндэсний сурмын сайхан л байна. А тэгтэл бас яг одоо дэлхийн аврагчлуулах Монгол сурын харваа хийж байгаа юм уу гэвэл бас үгүй байж. Тэгэхээр энэ маань нэг юм да зөвхөн үндэснийхээ хүрээнд бид нэгээд хашчихад тэр хүрээнийхээ хашчихад байгаа зүйлээ бодлогоор хөгжүүлж чадахгүй болчихтой зэрэг бас нөгөө талаасаа ингэж яг мөрөсгөл болох гэдэг нэгж байгаа гэсэн үг байхгүй тийм ээ. Одоо жишээлбэл энэ төрөөс бид нар бас бодлого боловсруулах одоо дуу хоолойгоо хөрөх хэрэгтэй байна. Тэгэхээр одоо сурын харва юм уу морин уралдаа шага харва өөр өөртөө судлаачдыг бэлтгээд жишээ нь Монголд биеийн тамир спортын тухай хуульгаа баталж байгаа бол тэнд нь үндэсний спорт нь ямар байх ёстой юм бэ гэдэг тусдаа бүлэг нь орж ийж төр засаг тэр хуулиа хэрэгжүүлж тэрийг хөгжүүлнэ шүү дээ тийм ээ. За тэгтэл одоо юм бол Монгол бүхэн ч юм уу сурын ч юм уу олон улсын холбоо гэж яагаад бид нэр байгуул чадахгүй байх. Тэгэхээр нөгөө бодлого нь байхгүй байж, дэмжлэг нь байхгүй байж тийм ээ. Нөгөө хуулиа хэрэгжүүлэх хүмүүс нь байхгүй. Дандаа сайн дураа
одоо жишээлх юм бол би гэдэг ихэд жишээ амгаахын шинжлэх ухааны үндэсний сургууль багшилдаг хүн бүхийг судлаад явдаг. Би энэ бүхийг судлаад 20 хэдэн жил судллаа гэхэд нэг удаа би жишээ зааль бүхсдний шин төлөө цалинч гэдэг юм уу тийм юм авдаггүй авахыг ч хүсэхгүйгээр ингээд одоо явж байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь одоо бид нэр төрийн бодлогоор бас нэг чиглүүлээд өгчих юм бол ганцхан хүн ингээд яриад явахгүй ш, харин 10 юм уу 20 хүн ингээд яриад эхэлвэл одоо сая ингээд төр засаг цаашлаад энэ олон улсын тавцанд хүрэх ёстой. Одоо манай үндэсний спортын талаар бол энэ олон улсын өндөр зэрэглэлтээс итгүүлүүдэд одоо хэвлэгдсэн судалгааны материал маш цөөн юм ш. Тэр тусмаа бүр Монгол хүн өөрөө бараг бичдэггүй зөвхөн тэрийг хөндлөнгөөс нь харсан Европ юм уу Америкийн эрдэмтэд энэний талаар өгүүл бичжээ. Тэгтэл одоо бид Монгол хүн өөрөө тэрийг биччихээж дэлхийд дахинд Монгол сур гэдэг чинь бусад сураас ийм ялгаатай юм байна. Монгол бүхэн ийм өвөр мэт юм байна. Тэгэхээр энийг бид нар анхаарах ёстой юм байна. Энийг бас бид нар хөгжүүлэхэд нь оролцуулах нэг оновчтой юм байна гэдэг ийм санааг одоо өгөх ёстой юм байна л да тийм ээ. Тэгэхээр ер нь бол ингээд нийт монголчуудаа өв соёлоо одоо улам заашин уламжлан дэлгэрүүлэх хөгжүүлэхэд өөр өөрийнхөө чадах чинээгээр гар бие оролцоорой гэж одоо өрөөлж байна да. За ингээд Монгол ярьсан Монгол төслийнхөө одоо хамт олонд бол одоо маш их амжилт хүсье аа. За гялалаа сайн зүйлсийг үнэхэр хэллээ тий я харахгүй бол а бид нар хичээх дор бүрдээ хичээх юм бол болохгүй зүйл гэж юу ахав те болно гэсэн тийм ээ. За манай мэрэгэн за энэ хүү сайхан нэвтрүүлэхэд одоо өрж оролцуулсаа одоо хоёр эмэгтэйдээ баярлалаа. Би бол бас энэ спортоор ингэж хичээлж явж байгаа үнийхээ спортыг талаар сайн сайхан нэг нэг гэж ярихад бол үнэхээр надад сайхан байна. Тэгээд ер нь бол гонгилгэр багшрал сайн хэллээ. Ер нь бол хүн оролдоод үзэхэд ерөөсөө буруудах юм байхгүй шүү. Би бол одоо бас өөрөө ингээд их олон жил явцсан энэ дотроос нэг богинохон хугацаанд ямар ямар хүмүүс амжилт гаргаж исэн бэ гэдэг талаар би нэг хэдэн цөөхөд юм яри жишээ авч ярий. За. Ховтын Боин цумын яриад одоо Монгол улсын даяар дурсах мөрөг Утган Баяр гэдэг хүн намайг 17 настай байхад сурын 11 албай дээр анхаад баг дээл өмсгөөж мартсан байна гэдээ ирж исэн. Тэгээ 3 жилийн дараа 10 онд улсын наадам төрүүлсэн. Тэгээ тухайн үеийн тэр хүн төрүүлэхэд надад боломж байгаа юм байна гэдэг зүйлийг би бас өөрөө надад бас боломж болж харагдаж исэн. Тэгээ тэр хүн маань дахиад 2 жил өнжид 2 жил дараа л улсад төрүүлсэн. Ингээл 5 жилийн дотор үндсэндээ 5-6 жилийн дотор үндсэндээ улсын наадамд ингээд 3 төрүүлсэн. Аа тий 2018 онд улсын баяр наадамд төрүүлсэн Дашцүг гэдэг хүн 40 настай сурын 10-нд ороод 46 настай улсын наадамд төрүүлсэн. Тэгээ энэ би ягаад ийм яриад байна гэхээр хугацаа гэдэг юм уу би үзээг өмчин гэдэг юм уу тиймэрхүү байдлаас болоод ч юм уу би чадахгүй байх гэдэг юм уу тиймэрхүү байдлаас болж битий энэ хойшоо суугаарэ гэж хэлмээр байна. За. Тэгэл энэ бол үнээр гайхалтай. Хүн болгонд боломж байдаг. Хүн болгонд одоо би ингээл зөндөө олон залуучууд ивэлдэл гэж хахтаа анх хэлээ нэг жоохон жоохон өгтөл орж ирэл нум татаад хэлэхгүй энэ хизээч болно хизээ нэг сум харуудаг тавьдаг болно гэж би боддог. Тэгэл одоо ингээл нэг жилийн дараа гэхдээ аймгийн наадамд очиж төрүүлчихэд өрөөд ирэх жишээтэй. Одоо тэгэл эн чинь бол ингээл ялт харахгүй миний дөрөвний яриад байгаа энэ бид бүхний үг соёл гэдэг чинь агуу юм байна. Нөгөө хүний үг сонсч чадахгүй янз бүр болоод исэн залуучууд чинь сурын 10 дээр ороод алдаал оноол эхлээл нэг чухам байнг одоо амжилт харганд явдаж исэн чинь алдаал сэтгэлээр унаал тий. Дараа нь оноол тэгэл дараа нь явандаа тэрийг ойлгоод би алдсан ч гэсэн дахиад онж болох юм байна гэл ингээл энэ болгон чинь дагаад тэр нөгөө хүмүүжил гэдэг зүйл явж гээ. Өв соёл одоо ингээд бид нэр дээл уцаа өмсгөөс ахгуулаад эн чинь бүх юм байна дагаа явж байгаа байхгүй. Дээрэс нь бид нэр тэр сурын 10-ны талбай дээр тэр наадмын талбай дээр нэгнтэйг явуулцгата дээл уцаа өмсөсөн сайхан хүмүүс чинь яг тэр Мөнгөллийн хоёс эншлийн дагуу сайхан уулзаа сайхан мэдлээд тэгээд хөөрглөө тийм ээ. Ингээд явж байгаа. Энэ маань миний хувьд бол зөвөр миний бод тэг бодлоор бол
Монгол хүн болгон л ийм л байх хэрэгтэй гэж би боддгийн. Ягаад гэхээр дэлхий ингээд одоо онцлог онцлогтой, улс онцлогтой, өөр нэгэн онцлогтой хөгжих хэрэгтэй гэж би бол ойлгодог байхгүй юу? Аа бид хүн болж мэдчихэж байгаа тийм ээ. Япончууд бол сума барилдаан, тэр хувц хувц амсч байгаа нэг жаяг тэр бол бас үнэхээр онцгой. Аа тэгэхээр монголчууд маань бол бас өөр нэгэн аа магадгүй одоо ингээд хэтэрхий өв уламжлаа мэдхээ байгаад хэлэх юм бол өөрийгөө яаж монгол гэж тодорхойлох юм бэ? Тодорхойлоход хэцүү шин. А харин сайхан үг уламжлал бас тэнштэй мэддэг. Наадам босход сайхан гараад баридчдаг, сайхан сум тавьчдаг тийм ээ. Сайхан уртын хадууг аялчдаг, дуучдаг ийм байх. Бага ч гэж би өрөөлмөр байна. Чудаа. Аа монгол хүн гэж боддог бол монголынхаа өв уламжлалаар өөрийгөө гоёо, өөрийгөө чимээ гэж өрөөлмөр байна. За гэлээ. За манай үзэгчдээс асуулт ирж байгаа юу? За мэдлэгээ өгсөнд баярлалаа. За Нина маань өгсөн байна. Сайн бацгаана багштай баярын мэд хүргье. Саялаа дээдл за сургах гэж байгаа. А энэ хэн багш их өгсөн блөө? Та ярд тийм ээ. За. За тэгээд гам даваа маань 2015 дэлхийн уугуул иргэдийн анхдахаар их наадам гэж сайхан наадам Бразил улсаа зохиогдоход Монгол улсаа төлөөлж 5 харваач оролцож байла гэж сайхан гурсамжаас бидэнтэй уулзсан байна. Гандава гэдэг энэ улсын наадамд жил болгон улсын наадамд байрагддаг их мундаг харваачтай. Жил болгоны улсын наадамд төрүүлнэ гэж хүмүүс болоо ярьдаг. Аа тийм аа. Сайн харваач гэж байна. Зорондо аймгийн Баян энэ сумаас үргэлжлэж харна. Аа. Тэгээ эмэгтэй харваачдын тухай жоохон давчхан ярьчлаад ярьсангүй дээр л нэг нөгөө Дэмбрэл гэдэг нөгөө дэлхийн байд сурын харваад төрүүлжсэн эмэгтэй талаар тавч дурдсан болохоос эмэгтэй харваачтаас баг ярьчуу да тийм ээ. Манай ер нь бол харваачдынхаа талаар ярих юм бол бас одоо улсын наадамд хамгийн олон төрүүлсэн хүн гэх юм бол мөнгө цэцэг мэрэгэн улсын наадамд 6 төрүүлсэн байдаг. Аа. Аа тэг мөнгө цэцэг мэрэгэн бол одоо 2000 онд Америк гэсэн. Америкас ирээгүй магадгүй хүмүүс бол гэж ярьдаг мөнгө цэцэг мэрэгний 2000 оноос хойш харагдсан бол баг үдийн 6 10 удаа төрүү болсон байх байсан гэж ярьдаг. За тэгээд одоо Монгол улсын төвөө төрчин давхан мэрэгэн даваа хөвч миний бүх шиг чинь адам дөрөв төрүүлсэн. А 90 оны одоо би сонирх хайд сонирхуулаад ярихад 90 оны улсын баяр наадамд ах орж харуулж гүйтэл. Ах улсад ирж харуул төрүүлсэн. Тэгэл тэрнээс хойш 2000 оны наадам хүртэл нөөц чоны 750 жилиг оруулаад 12 наадмын 5-д нь төрүүлээд 5-д нь одоо үзүүрлэлсэн байдаг хөө. Оо за. Тэгээд тий 2 дугаар байна. Даа тэгээд 2 дугаар байранд орохтой хүртэл 1-р байрийнхаа үнэтэй тэнцэж гарваад орсон байдаг. А тэгээ бүр тэнцээ тэнцээ тохарвахтаа бүр алдсан уу гэдгсэн чи алдаагүй байдаг. Сумаа арваад онсон байдаг. Аха. Хоёрын дөрмөн нөгөө байна гэдэг метрийн ард зураас зураад тэрний ард гарч иж тооцдог тийм байж. Ингээд нөгөө онсон хасаа зураасны ард гарахугаасаа болоод ингээд 2-р байранд орсон баг. Тийм аа. Тэгээ сонирхолтой ярих юм бол одоо бүхий одоо тийм нөгөө хууч арай тэр аваргууд гэсэн гээл ингээд ярьдаг шүү. Тэр шиг одоо тийм ярэ одоо тэгж гайхалтай сайхан харуулж онсон гэл ингээд түүх гоё гоё юмнууд манай харуулчтын бол байна л да. Аха. Тэр бол бас дараад нь харуулч харуулж сонирхоод ирсэн юм хэлж байгаа. За, за бид хэд маань сайхан яриа өрнүүллээ. Ерөнхийдөө бол яхарга байхгүй нөгөө Монгол наадмын талаар ярихад зөвхөн одоо бүх сур гэж тус тусна л ингээл яривал зөндөө өгөх юм байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар яаж ямар ч байсан гэсэн өөрснийхөө бололцоогоор тий 2-2-оор нь яриад явъя гэд өнөөдрийн дугаартаа бол Монгол бүхийн тухай Монгол сур харааны тухай ингээл ярьж байна. Энэ ярилцлагат маань болохоор зэрэг бүх судлаач доктор профессор Буян Дэлгэр өгш маань оролцож байна. А мөн түнчлэн Монгол улсын Даян мэрэгэн одоо хоёр удаа төрүүлэхээр чинь Даян мэрэгэн болдог үлээ. Юу лээ? Тий. Даян мэрэгэн Яндон оролцож байна. А мөн Монгол улсын гавьяч үжигчин үндэсний бүхний манлай засвар Батболд өгш маань оролцсон. Ингээд бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхний минь цаашдын ажил амьдралд тий гэрэлтэж байх болтугай, өөрсдийнхөө энэ өв саялыг түгээх ажил чинь улам дэлгэрэх болтугай гэсэн сайхан ярилгыг дэвшүүлээ.
Ингээ дараа иргэн уулзлаа. Түр баяртай. Манай үзэгч сонсогчдоо бид бас баярлал талархсан илэрхийлэх хэрэгтэй. Яагаад гэвэл та бүхний дэмжлэг, та бүхний хүсэл мөрөөдөл одоо тий бидэнтэй хамт дандаа ингэж дэмжиж бид нар одоо энийг ингээд сэтгэл зүрхээ гаргаад хийгээд явж байгаа. Ингээ 5 дахь өдөр 2 дахь дугаар болох сурын харваа. Биш шагаан харваа. Хурдан байна. Тухай ярилцах юм байна. Ингээ дараагийн нэг төрөлд хүртлээ. Түр баяртай. Баярлалаа. Баяртай. Сайн уу, баяртай.